За бүгдээр нь 4 сарын нэг чи инээдгүй юм байх. Инээдгүй юм байх яг гарч чинь тэгээд. Сахай нээцгээ. За, манай хоёр Монголдо бол томоохон тооцогдох анхдагч хоёр клабын төлөөллөд ирсэн байна. За, энд бол UB Comedy-гоос. Энд бол тэгэж Бата ирсэн байна. Сайн байна уу? Comedy. Лайбас бол Төөг байна. Мөнхчин, Мөнхат, Даби. Сүүлрүүг нэг клуб ялгаан болчихсон байна. Хоёр төлөөллийн нөлөөл болоо гэж. Үлдсэн хитэн солилцоонд явганда орно гэж хаахгүй. Солилцооны цонх нэрэгдэхэр гэж. Сая намайг хэлсэн нэр нь марцсан Мөнхат. Маа Big Sisters and Даби. А гурван төлөөлөл болсон байна шүү. Тэ? Одоо ч олон бас clap гээд байгаа бас DND дорнод тэгээ бас тэ. Юунд байгаа? Дарханд байгаа comedy hub. Дарханд. Hub. Тэ, айгуу дааж. Тэр ихтэй жоохон муухай явцсан. Яг нөгөө porn hub-ийн hub-ыг аваад тавьсан байли. Бүр яг бүр өнг мөнг. Logo. Мэдгүй тэр албаар л байдгүй. Тэгээд comedy hub гээд тавьсан. Гэтэ айгуу гоё олон болж штт. Өмнө говь болох гэж байгаа сураг байсан. Дорнодынхан бол DND гээд. Одоо учралч нэг urban comedy-г гаргаж ирж байгаа шээ, тэ. Urban. Үсчин дотор шаарна. Сүүлрүүгээ нэг GCI шиг болцсон байх тийм ээ. GCI Улаанбаатар, GCI Капитал гэдэг шиг. Баахан comedy гэсэн тийм ээ. Urban comedy. Шараарихтай comedy. Но орцоолгын хамтлагтай байсан шиг одоо орцоолгын comedy ажилтг гартаа болсон тэ нэг энэ тэнд ялээлээ шүү. Ер нь од нэг ингээл фракцлон 4-5 найзууд дун заавал нэг мангар алей байдаг хэлсэн тэ. Гэхдээ зарим хүмүүс яг тэрэн дээр андуураад бас нэг тайсан дээр гараад үзчихсэн шүү. Би тэрэн дээр байгаад тэ. Даач найзууд нь биш байдаг тэ. За танихгүй хүмүүс үзчихээд ерөөсөө. Тэ. Тэр хүмүүсийн бие онцлог ихэнхдээ намхан эсвэл бүдүүн байх тохиолдол айгүй их байдığım л шүү дээ. Аа гэж. Төгөрөө хараач. Би хоёулаа байж байна. Тэр нэг юм яг юм нөгөө одоо тэр нэг юм одоо бүлэг байгаа шүү дээ. Нэг 4-5 хүнтэй ч юм уу 6-7 хүнтэй ч юм уу. Тэрэн дотор нөгөө тэр дотор чинь ингээл за сакс тоглодгоо сакс тоглодог математиктаа сайн нь бол математиктаа сайн ингээл ингээл ийм одоо өөрөө өөрсдийн скиллүүдтэй байж шүү дээ. Тэнгууд нэг биеийн үзмж болон хилэмжийн тухайд нэг жоохон голгодлууд нь болохоор одоо нэг хэл яриа нээр хөгжсөн ч байдаг юм ингээ хүмүүс ингээ хөгж өгөөд наагаа цаагаан хамгийн өөр юмны скилтэй байх боломжгүй болно. Сонголт нь бас алей байхаас өөр сонголт ярьж сурая да. Тийм төврийн судалгаа би хаана харчлаа. Яг ингээ дутуугийн комплексаа тэгээ тэгж бүрдүүлдэг гэсэн шүү. Тийм паракцийн хамгийн хөгжөлтөөнүүд нь хамгийн намхан ч юм уу нэг тийм махлаг ч юм уу одоо мэдээж хэдүүлж юм бол одоо зодолдож бас дийлэхгүй мэлэхгүй гараад байгаа даа шүү. Зодоонд л агийнч бас байгаа шүү. Паракц чи тийм үстэй юм жоохон бүлээ мүлээ тий би хаамаатай. Гингуут тэгээд бас н царайлаг гэж бас байна. Ингээл зөндөө олон категориуд байнгут тэр олон категориас алей гэдгийг нь ингээ хараад үзгээр би билдрийн тухайд бол нэг чухал биш. Зүгээр ийм зан характерийн хувьд болон ам хэл ярианы хувьд байгалийн өвдөлтөө тий Октодын хувьд яах вэ? Би бол ховор төрөл. Октодын хувьд л эсрэгээр яв. Тийм намхан махлаг захлаг. Тэ, арай нэг ааштай блок ч ингэ ч юм. Чатах тийм нэг. Октодын хувьд тиймүүд нь хамгийн баян айлхан гэдэг гэсэн. Тэ. Гөө төрч удлаа мэд. Тэхэр нөгөө юунаас зүрч юм. Блок кос. Блок кос зүрч юм. Нөгөө сүүлд нэг айгүй хүчтэй нэг зураг явуулсан. Би тэрийг одоо хаанаас л авсан? Чи царай мотой биш чи зүгээр ядуул байна. Аа хасчих мэдгүй хүний нь бол мэдчихин. Би одоо хүний л аа мэдчихсэн. Тэрчэн аа нэвтрүүлгийн комеди юу л те урбан гэсэн зөвөн комеди гэсэн. Монгол тусгатны 100 комеди. Амар амар. Өлөн комеди. Тэрчэн зөвөн ком ашиг. Одлаа оргил одлаа одлаа оргилтаа би сүүл таарсан амар гоё байгаа гэж. Америта таарсан. Агүй байсан. Сүүл таас амар гоё байгаа гэсэн юм тай. Гэтэл нэг фейсбүүк дээр нэг модалдсан юм аа. Тэгээ буцаад баарын таараад агай гоё байсан. Яг сохтой бол тэр гоё байсан гэж магадгүй л дээ. Ямар ч тач гоё. Тий. Гоё байлээ.
Киснес мага чипс итэрэ. Танаа нэвтрүүлж бас байн бай орох гоё шүү бас. Төмсөөр хийсэн чипс. Бүгдийн мэддэг те. Зодоо хаанаас бид нар ярьж байгаа вэ? Би яг ажиллая гэдэг юм шүү дээ. Манайх бэлэг жоохон нэмэгдэж байгаа хаяа. Тэгээ нэвтрүүлгийн эхэнд бас нэг өнөөдрөө спонсороор орж байгаа газрын бэлэг өгчээ. Тибэк гэдэг юм уу? Хувц үйл төрөлтэй зөвхөн тишорт ч юм шүү дээ. Гадна хувц малгай юутантай цамц гэдэг бүгдийн үйлчлэл. Би энийг нь өмссөн байна. Малгай юм дүртлээ гэдэг юм байна. Өмссөн байна. Тэгээд та хартас энэ дэжэс нөгөө. Тибэк гэдэг. Зүрхэнд гэрэлтэх хот гинөө. Мьюзик канал. Заавалаа. Таны төрөлж байгаа гоё шүү. 400 Max Mall дээр дэлгүүр нээд шүү дээ. Гадна күртэг эдрэг бүхэн бага. Очоо сонирхоорой. Тийм. Тэгээ марахтай холбогдохоор би бол үндэсний үйлдвэрлэл гэсдэг утгаар нь бас тэгэл өвөө тэг үн хөлс мөс хамаагүй ярихгүй гэтэл орсон шүү дээ. Цаашдаа бас хэлэхэд үндэсний үйлдвэрлэл гэдэг бол байг дэмжнэ гэдгийг бас хэлье. За тийм байна. А тэгээ бас газраас хэлсэн байгаа. Үсчин байхгүй. Үсчингөө. Үсээ цосолно гэдэг нэг засахгүй өрөөд ирсэн. Би бас тэгээ засуулсан гарсан. Одоо гав дэрэндээ. Энэ наадмын центрийг хажууд гэдэг юм шоурум байгаа. Тэгээд энэ зуны юм байшин. Энэ чинь дөрөв үйлрэлийн юм байшин ба. Тэгэн дулаалахтай нэгдэг. Тэгээд ийм хос дүнз гэдэг та нар фэйсбүүкээр хараад авах юм бол байгаа. Та нар зөвхөн Google-ээр дурын байшингийн загварыг хараад хос дүнз гэх компани хадах юм бол яг тэрүүгэрч мэл хийж өгнө. Энийг хийгээд үгэл тий. Тий, энийг хийгээд үгэл. Зүгээр л тийм болд юм. Аха. Тэгээд жоо зургийг хараад өгөөл. Хийгээд үгэндө. Энэ бол загварын байшин нь. Наадмын центрийн хажууд та нар ирээд дуулж байгаа. Морын байшин тий. Тий, морын байшин. Морын байшин гэж хэлдэг. Тийм гол юм гэж. Тэн чинь хэдэн метр квадрат гэсэн бэ? 75 метр квадрат. Би яг ингэж 10-14 хоног. Одоо яг энэ биднээсээ сууж байгаа. 14-21. Яг энэ юу яаж болох вэ? Газар ингээд 7-5 харьцаатай байна. Тэгээд яг гээшээгээ дөрв төрүүлж юм болохоор 75 болно. Дээд нь ихцээ байгаа болохоор ер нь 60 метр квадрат. Дээр орон зайд хүн амьдрахгүй шүү дээ. Угаасаа. Тийм. Яг ингэж шууд дөрвөлж болож болох юм байл. Тэгээд ерөөсөө хамгийн урт хугацаа сарын дотор барьж хүм бил. Удлаа гэж сарна. Тийм. Удлаа. Тэгээд гадна террас дээвэрт дээвэргүй бүгдийг хийгээд өгчин. Тэгээ бүх зүйлийг хариуцуулна. Дулаантай. Нойлын шийдэж өгнө. Нойлын шийдэж өгнө дулаантай. Тэгээ энэ метр хамт. Юу төрүүлээ хэлчихээ. Мугати компани. Остон Facebook page уудсаар хандаа. Метр хамт 1.5 сая. Бүгдээр орцож байгаа шүү. Тэ. Ийм баа шүү. Аим халуун дулаан байна. Тэгээ биднийх бартер захтар бүх юм ярилцж болно гэсэн. Энэ бол бараг саавн шиг лш модон саавн шиг нэ. Доктор нь чолоо асгаа. Нөгөө үр хөдлөх хөрөнгийн гэрчилгээ гаргаж өгдөнгө гэсэн. Ихэнх юм нөгөө лагерын байшнуудад үр хөдлөх хөрөнгийн гэрчилгээ гардаг юм гинөө. Энд ч гаргаж өгдөнгө гэсэн. Монголын хөлөр ингэдэм байлээ нөгөө. Гадуур нь бетондж юм уу тоосохдохгүй бол үр хөдлөх хөрөнгө гинэ. Тэгээ нөгөө үр хөдлөх хөрөнгийнхэн гэрчилгээг өгөхгүй бол газрыг өмчлүүлдэггүй гинэ. Тийм өмчлөө. Дандаа нөгөө эзэмшгээр өгчдөг. Тэгээ модон байшин барьсан болохоор тэр чинь нэг хизээш ер нь бол 90-аад он тийм байсан шүү дээ. Нэг надад бүр нэг ийм амар түүх байд шүү дээ. Бид нүс ингээд өвөө эмээтэйгээ байшингаа ачаад ингээд биш нэг гонжил гутсан ачаад лагер дээр гарах гэж оцсон чинь манай байшин байхгүй шүү дээ. Йоо. Зүгээр. Аваа явчихсан шүү дээ. Бүр ингээд суурээр нь бүхлээр нь шаргам уу байсан мэт шүү дээ. Эднийх тэгдэггүй байгаа шүү. Тэгээд байгаад юу болов яав юм гэсэн чинь тэгээд нэг модон байшин гэж нэг хөдлөх хөрөнгөнд тооцд юм. Хин ч хамаагүй хизээ ч хамаагүй аваачаад эвдлээ түлж мүлч боломжтой учраас тэгэнгүүт бетон юм уу тоосог орж ижил үл хөдлөх болдог. Тэгэнгүүт газрын өмчлөлт. Тэгэхгүй бол манай хуульч бас нэг жоохон өөртөө нэг юм тэгээд аргагүй л ах л да одоо нэг яг суурьшаад одоо бид үс хийдүүд чи 300 жил гэх юм уу? 300-аар нь ярих уу? Нийслэлийн түүхээр ярил тээ. Нийслэлч гэсэн нүсэн шүү дээ. 20 удаа тань. Суурьсан түүхээс нь эхлэх нэг юм суурьшмал одоо хууль ёс жаяг одоо юм нь сайн нэг төгс болоогүй л засварлагдаад явхал ёстой байх ирээдүйд. Тэгэхгүй тэрийгэ засахгүй
бас хуучин дээрээ алалцаал байгаа л байдаг юм шиг шээ. За тэгсэн чи энэ дүнцэн байшинд бол тэр гэрчлэгэн гарах. Айгуу дэлгэрэнгүй дайрч байгаа шээ. Тэгэхээр айлтгүй энийг бариулахад бол гэрчлэгээ гарна. Гэтэ тойруулаад юм гурван игнээ тоосог өрчлөлд үлдэхэд болчих юм шээ. Тоосог орсон гэдэг. Нэг тоосог болонд нь тавиала. Нэр тэр яад юм. Домонцсон нөө. Үл хөдлөн. Нэг хоёр игнээ хоёр үуч юм нэрээ тоосог явуул яад юм. Тэрний бас тийм юм байдаг хөө. Тэр өөрсдөө хийж мэж болдог гэдэг түрүүн тийм яриадах шиг гэсэн шүү. Тийм үү? Facebook-аар холбогдоорой. Facebook page бац. Тэ дулаах юм байна. Facebook. Дулаах юм байна. За пяа уцгаа, пяа уцгаа. Яас гэнэ? Пяа уудгун цаа. Тийм байна. За спонсор юу бол юм баа ш. Кирин ярих юм. Кирин Киринд бол реклама хийх гоо. Тэг байж идэг. Би одоо энэ зебрагийн хилмэр байгаа энэ тафлын анхны нөгөө томатотой орж ирээд тэгээ дахиад алгуулсан. Одоо гомч юм байна. Хана хэл хязгаар хэцүү байх шүү дээ. Гэхдээ тэгтээ бус нь орж ирээд байгаа юм чи гол нь томатотой нь хамт ороод. Гэхдээ энийг хадгалсан байсан гэсэн. Тэр нөгөө миний өнийг өмнө орсон дугаар байсан баха. Би тэгээ яалаад та нэг энэний нөгөө тафлын томатотой яваад хийдүүлээд эхнэр амир дуртай болоо төшөг амир дуртай болчихгүй. Тэгээд дараа нь тэрийг хайсан ч бүр ингэдэг. Нөөвөр бүр олдохгүй бүр ингэдэг бүр хайгаа. Тэгээ бүр одоо тийм ер нь томатотой чипс гоё Sprinkles мэнсэн ч гэсэн томатотой байж тэр амар гоё гэсэн. Тэр нь харин байхгүй яг бүр томатотой байсан. Тэгээ тэр болчихвоо нөгөө тэр зүгээр ийм sample байжгаад туршиж үзээд болчихвоо. Туршиж үзээд хурдан дуусах цаа болохгүй юм. Алга болчих юм байна. Хурдан дуусах юм байна байлиг ашиггүй байна. Тэдүүрийн дангуун дээр байхгүй юм байна. Тэр урбан тавиулж өрөхгүй юм байна. Тэгээ болцгоо ерөөсөө. Үшиг гişиг ашиг бүгд амирууд идэв. Биш. Таны хоёр клуб одоо хамгийн залуухан хэдэн настай? Хамгийн ахмад нь хэдэн настай? За танай тэр жишээ. Манай тэр ахмад нь уу? Ахмад нь бол одоо баг Жаки л ахта тий нэрэ. Жаки чи 86 юу? 87. 87. Эдрэ чи дээ, эдрэ 87. Эдрэ чин яг 90 он гэж явдгий. Ер гэж явдгий. Тэр өөрөө тэгж явдгий. Бодлогийн ер гэж явдгий. Personally юу вэ? Personally бол бас өөр хариулт хэлэх хаа гэж. Өөрөө 87 үстэй. 87 яг. Гэтэ ер гэж шахаад. Ер гэж батчихгүй юм. Хамгийн дүү юм хэмтлээ. Хамгийн дүү нөө тэмүүл нөө залуухан тэмүүл нөө хоёр юм. Равэлли чинь залуухан зөв байна. Тэмүүл нь равэлли тэмүүл юм гэсэн ах. Тэмүүл нь мэдгүй. Тэмүүл хоёр бол хоёр юм. Бараа одоо 22 ой байж тань. Равэлли чинь сургууль төгсчөөд ирээд 2 жил ажилласан гэдэг. Оо за зүт надаас илүү ажилласан. Уфалс юм ба. А тийм ба. Тэмүүл юм байна да баяр тий. Танаа дээр Сэрфлэ. За хамгийн настай нь бол ойлгомжтой тийм амраа байна. 4. Гэтэл яг 12 сар шүү дээ бас өмөрөө шүү. Тийм. Тэгээд хамгийн бага нь 2001. Эрк 2001. Нэг. Нэг хөдлөөч. Тийм үгүй. Хөдлөөч. Мөнхөс чи 97. Мөнхөс чи шүү дээ. За одоо 97 оны өвөөнө гэж явдаг бас. Үгүй эгөө хүрлээч 99 гэж хэлээ. Оо тийм үү. Тий. РК ч 2000. Одоо нэг хамгийн сүүлд орсон юм махлаг 140 кг тага залуу байна шүү дээ. Тий. 140 ч бас шах заах. Инэдвийн баяр юм чи одоо 140 байдаг шах. Манер ч 2001 он. Аа. 2001 л байгаа юм шүү дээ одоо. Та хоёр одоо жоохон доорхоо бэлдсэн юм шүү дээ. Үгүй эгөө. Open mic дээр нэг 15 14-т нэг бас хөөхт яваад байгаа. Тий. Хөөхт айн хөөж орсон шүү. Тий, 10 жилийн хөөхт. Харивка гэдэг юм байна. Тий. Айгу олоод байна. Хөө 14-т. Зөө зөө. Ярьж мэдэж байгаа маш сайхан юм шүү. Одоо энэ 14-т. Дабы мобигийн чинь мөнхөө шиж нэг гоо манай шинэ гişүүд мөшүүд гэж яриад байсан юм мэдтгэв. 4 жил шинэ гişүнгээ ярьсан байна. Одоо хууч ирдэггүй шинэ гişүүдтэй чинь. Дабы маа ян тийж төгөөтэй амьдрах юм тий. Зайлхан царайтай шүү. Тэгэхээр нөгөө нэг покри хааны чой юм баттай юм. Адилхан гэдэг. Яг чой юм батл гэдэг шүү дээ.
Мэдхгүй. Тавбагаас захиалгаар чи ирд юм шиг. Тэгэл айгүй гоё шүү дээ. 14 төгөөг дэрж ингэж чинь. Найс юм шүү. Хүүхдээ тэмэрчсэн эмэгтэй ирдсэн. Хүүхд нь ой өрж байгаа. За. Тэгээд хүүхдээ нөхөртөө нь үлдээж болох байлаа. Гэтэ баг надтай энд явж исэн дээр барах гэж шууд хэлж ийл. Шууд ойд хүүхдээ аваа гараад ирчихв юм уу? Тий. Тэгээд хүүхдээгээр open mic дөрөв зүгээр би хамт байх гэсэн. Тэг нөхрийнхөө зүгээр хийж юм. Тийм үү. Бодтоо болох. Хүүхдээ баг нөхөртөө үлдсэн энд үлдсэн. Угаасаа яхам аа нөхөр хараагүй үлдээж чичээсэн. Тэгээд надтай суусан шиг. Аа би. Өөрөө хийчих. Хараг болохоор би ингээ хамт ирчих юм. Тэгээд амарс. Яа. Нэг үдэнцтэй тэр 3 4 эмэгтэй орсон баха. Айгу гой гой хүмүүс орсон шүү дээ. Мартин хандэр үү? Өрөвчж штт. Мартин 7 даа. Ер нь нэг төдр болго апэн мак болж байгаа тэгээд. Ер нь айгу их итгэвтэй оролцож байгаа шүү тэгээд. Хоёр дахь өдөр болох нь бас болж байгаа. Гэхдээ мегмар гарэг болох юм даа. Аа гарэг болох юм биш юм дээр. Хоёр намын хүн дуудсан гэсэн. Манай намайг бас тэмжээр үү шээ. Уилс Митийн үуч нь одоо хамгийн сүйл болсон нэг одоо stand up comedy дор бүтэн юм чинь. Комитетээс асуулт ер нь зүв байсан болов уу? Зүв та нар дэм өмөрхөө өмөрхөө яг зүв гэж хэлж чадахгүй шүү дээ. Яг үлдэн. Аа Уилс Митэй үлдэн. Ягаадч тэр хүн би яг нөгөө яг эхлээд нөгөө шууд интернетээр яг тассан юуг нэгээ үзээд хөөх гэл тэр чинь амар ингээл явсан шүү дээ. Тэгээд яг оройн очиж байгаа ухраагаад үзсэн чинь Крис Рок чинь дөнгөж гарч ирээл нэг 3 дахь юугаа хэлсэн чинь л алгач алгадчихсан юм л шүү дээ. Тэгвэл Крис Рок цаашаа нэлээд бас нэг хөөрхөн юу бас бэлдсэн байсан. Тэгээд тавилттай гэж юусэн харагдаагүй шууд царийн сонин болол яг ингээд шууд өөрийнх нь тэр баг энерги сонин болчихоо байхгүй. Тэгээл дуусгсан. Тэгээд надад бол жоохон Уилл Смит бол өөрөө нэг юм яг хөө тэрийг бол ингээд те дургуутсан байж болно. Тэгээд тэрийг бол ингээд нэг гой өнгөрөөч болох ус. Өөрийнхөө хамгийн тэр карьерийн том мөчийг бас өөрөө бас жоохон алдсан ус санагц. Сүүл би ахин анзаараад өнөөдөр өглөө давтаж үзсэн чинь тэр нөгөө нэг ихнийхэн жокийг хийдэг шүү дээ те. Тэгсэн чинь өөрөө инээж хэлсэн шүү дээ. Тийм. Инээсэн чинь тэр реакц гарсан. Чи жаада нэг юм эвгүй болсон чинь тэгээ шууд. Тэр стад зөвөн харцалаа те яа. Хүн амар харцал. Тэр зөв амар харцал. Рили нэг аа гэдэг ингээд амар харсан. Тэгэл очиод л яасан. Гэхдээ тэр жок нь бол яг хүнийг бол амар доромжилсан гэх юм уу. Надад бол ерөөсөө тгий санагдаагүй. Яг тэр өвчнийн ерөөсөө яриаг уу те. Яг угаасаа л жаада чинь тийм халдсан байдаг шүү дээ. Тэгээ халдсан одоо сүүлийн хэдэн жил ч халдсан байгаа те. Тэгэл зүгээр халцнаар нь ингээл яасан те. Халцсан ирчүүдийг тий хизээ гарах гэж байна гэл те. Тэг өнөөдөрс эхлээд нөгөө би гадны Instagram page-уудаас чинь нөгөө хин чинь Will Smith чинь Fresh Prince гэж явдаг гэсэн шүү дээ нөгөө Bel-Air гэ. Тэр үедээ нөгөө нэг юм нэг talk show-онд орж ихт ингээд бас нэг өсөн унтсан хүнийг ингээд өглөө болоход толгоёо wax-дэг ингээд тосолдог мосолдог өөрөө бас joke хийж л байсан юм байлээ юм бол. Тэнгүүд нөгөө нэг өвчнийх нь талаар тий. Тий бас өөрөө joke хийж л. Тэр яг инээж байгаа яг ихнэр реакцыг хараад за би юу ихтэй юм. Ястай байх. Тэр бүлтэй хамгаалдаг гэсэн тэр нэг инстикт нь яг ажилтсан уу яа. Базуулсан л инстикт байсан. Тэгснэ бас. Тэгээ оноо авахсан. Ер нь бол одоо ч нөгөө нэг ихнэрийн араас юм хөцөлтөл байгаа л хөцөлттэй дээ ер нь бол. Үлдэн нь бол тийм амир ирэлхэг тийм одоо гой харагдааг. Аа бүдүүлэг илүү бүдүүлэг тэгэд давтруугүй тэ өөрийгөө барьж чадахгүй тийм юм шиг харагдсан. Ер нь бас дотоод сэтгэл зүйн асуудалтай байгаа юм шиг харагдсан. Оо вау. Will Smith just smacked the shit out of me. Зүгээр тэрэндээ өртлөөр итгэдэг шүү дээ. Наа шаачлаа шүү дээ гэж. Оскар дээр шүү дээ бүр одоо гэхдээ амар бие бариад бүх юмаа дуусгаад орч илээ шүү бас тэ. А тийч ч юм бол тайцны сойлох. Тэр бол үнэхээр Крис Рок харин үнэхээр амар. Тэрийг бол яг. А гэхдээ тэр яг Крис Рокийн дотор бол бүр ингээд. Шигээр өгөө байсан баг тэ бүр ингээд. Үс тэ тэ. Одоо энэ чинь ухаантай ингэж аа. А аль биесээр Оскарыг одоо дэлхийн хэдэн улсад шууд дамжуулж идэв тийм. Монгол сая одоо манай централыг манай анха аль биесээр дамжуулсан. Тэрэн дээр централ үйз ингэж байгаа. Скрипт нь ирдэг байхгүй. Төрүүлээ ирч. Тийм Монгол ичди. Тийм Монгол ичди дээр бас дамжуулж явах үед байсан гэдэг нөгөө текст нь хин юу ярих вэ нөгөө анаунсрууд одоо номинац зарладаг хүмүүс. А яг чухал моментууд нь байхгүй. Гарж ирээ хэлж байгаа хүмүүсийн үг байхгүй болохоос бусад бүх скрипт ирсэн байж байгаа. Энэ хүн ингэж хэлнэ, эдэн минут гэвэж байгаа. Тэгэнгүүт яг тэрний дагуу явж байгаа учраас Крис Рок тэнд тасгээд алгадангуулуудаа
бууж болохгүй байхгүй тайзан дээр ирсэн. Рандомны хадаг бол. Рандомны дагуу яваад дэлхий явж байгаа. Тэгээд тайзан дээр 4 минут байх ёстой. 4 минут. Төгсгөл хөтөлтөө хийх ёстой. Тэ? Тэнгууд нэг урд нь бол яг хав солилттой газар та одоо жигтэйхэн болохоос ингээл нэг юм зүгээр юм шил байж байгаа. Босод хүмүүс харагдахгүй зөвхөн тайзан дээр байгаа юм харагдгаас сүфлэр явж байгаа. Сүфлэрээ хараад уншиж яснэ. За ангингууд тэн дээр нэг хоёр юм алдаа гараад өөр яг хав сэтгэл хөдлөлөөр бол тэр нөхрийн хэлсэн жоок бол одоо скриптэнд байгаагүй гэж байгаа. Тэг би нэг бас тэрийг өөрөө ч бичээгүй өгсөн шүү дээ. Өөрөө өөрөө ч бичээгүй. Яг тэр бас цаана бичээснэр байдаг гэсэн үг. Угаасаа тэр хол юун дээр ч юм бичилцэж байгаа. Тэгээд өөрийнх нь ч бичсэн жоок биш. Хүний жоокны төлөө алгалах юм байна. Төрүүлж ямар нам найзд хин хожснууд нь ирдэг юм уу? Үгүй. Тэр ирэхгүй. Тэр бол яг дуктунаас л онгоно. Дуктуулах мөчөө. Зохион байгуулалтын юунд бол энэ одоо энэ ч нэг юм ингээд байгаа шүү дээ. Дэлхий үзэж байгаа учраас бас политикли бас зөв юм байх хэвээр нөгөө хар цагааны асуудал, рейсийн асуудал, гэл тээ. Ингээл одоо ус одоо дэлхийн дулаар болоод бүх химиг ингээд зохиолч нар наанад хэлэх үг ерөнхийд нь гайдалцсан. Тэгээ нөхөр тэрийгээ ингээд тэрүүгээрээ явж ийсэна. Тэнд нэг хоёр лайн өөрийнх болонгууд байдал биштдсэн юм шиг байлээ. Тэгээд тас болонгууд шууд дуусгаж болохгүй. Нөгөөтгөө үргэлжлүүлээ. За гээд ингээд бариад ингээд цааш нь үйл явдлыг ингээд үргэлжлүүлээд ингээд явсан. Тэгвэл бас тийм гинти юм чи хэцүү шүү дээ. Нөгөө хүн нь амар реакцтай хүн байсан бол тэ түү мэй гэл манай монголчууд алдсан бол тэгээд хоорондоо алдсан бол тэгээд тэгээд security micro-д гарч ирэнгээ саналлаа. Тэгээд тэгэхэр чим бүр чившиг болж шүү дээ. Тэгээд чившиг. Энд чи нөгөө актив гэдэг чи өөрөө мангар өндөр нэр хүндтэй юм байж билж байгаа шүү дээ. Гэтэ ягаад ч үйлс мэтийн тэр үйлдэл бол үнэхээр тийм нэг монголчууд тэрийг монголчууд шиг бүр яг бүр өнгөцсөн байж тэ гэцэг чийсэн чи зүгээр. Юу хийх вэ? Дэвис мэд гарч ирч юм гэдэг тийм юм хэлчихэж байгаа шүү дээ хэлчихсэн баг. Тэгсэн чинь тест нөгөө тест. Нөгөө ямар ч хэсэ би өнөдр үзчих юм байсан чи өөрөө яг эхнэрийн жоок төр аймаг нэг юм л шүү дээ. Хаа гэдэг. Юм хэлчихэж гээ гэсэн чинь. Өөрөө юм хэлчихэж байгаа. Өөрөө тэрэндээ инээсэндээ бантаад эхнэр нь уралцсан баг бантсан баг тийм. Бантангуудаа банцэр чинь тэг хүн ална гэдэг шиг тийм. Эргэж хайсаа тэ песта орой хоолгүй гэж гараад. Юу юу өсө бодож амжааг واخа. Тэрэн дээр ингээд зөв гүнт ингээд гараад тэгэл тэг хамын гол нь нөгөө яг ингээд өмнө үдчихсэн чи хүмүүс ингээд гоё юунууд аваад нэг Япон кино хожоол те ингээд ялаа одоо юу гэдэг гоё гоё ингээд хүмүүс ингээд шагналуудаа аваад тэр хүмүүсийн аймаг гоё хаппи мүчиг үйсмэ далаа ичиж байгаа واخ. Дэлхийд аяр эн чин хүмүүс үдчихэж байгаа те. Тэрийн зүгээр ингээд нэг ширэн дээр гарч ирээ баачж байгаа юм шиг юм. Заалны уур амьсгал гэдэг аа. Уур амьсгалыг алаа ойрч морьлоо тий ингээд. Тэр чинь бүрдүүлчихсэн яа. Тэр бас тэр Уилл Смит гэж алгадаагүйсэн бол би Оскар болж байгаагч мэдгүй ах байсан. Одоо чи шилдэг кино юу бас би мэдгүй зүгээр хүн алгадсныг л мэдчихээд ерөөсөө өөр юм мэд. Гэхдээ тэр ер нь бол тэгээд нэг сенсац заавал байх хэрэгтэй юм шүү. Тий яг нэг тийм бас иргэн тойронд бодлогоор албаар ингэж нөгөө шоугуулж одоо нөгөө манай монголчууд сенсацыг сенсацаар дарна гэдэг шиг албар зохиоллоор нэг юм гаргаж яаж идэг. Угаасаа энэ жилийн Оскарын кино наадмын кино чинь хамгийн нөгөө нэг юм хүмүүс бүр сүртэй бас хүрч чадаагүй бас арай сул болсон юм шүү. Энийг нь ерөнхийдөө 20 жил үү. Гэхдээ ямар кино яюунд гоё кино одоо төрөх хүмүүс дуудах. Хүмүүс чинь мэддэг кинонууд идэх штэ. А за энэ сойгдож байгаа гэж. Төнгөд хинх хүмүүс бол нэг ачаал бүгд л өгөөгүй байсан кинод байсан. Encanto нөгөө Disney Тэрийг л баг. Тэ дүн дүн бахан тулсан. Тэ дүн юм уу? Дүн нэг нь сонсон байгаа даа. Яг хөө тэгвэл тэгш. Тэр бол яг хөө нэг жоох илүү нэг commercial талын кино болж байна л дээ. Актем аварч чаас яг тийм бас онхгүй багш. Дүн ч актемд орсон багш шүү. Өөр тий. Өөр шалгуураас. Яг шилдэг одоо зурагтай хамгийн том шагнал нь юу вэ? Найруулагч. Шилдэг найруулагч. За тэрэн дээр нь хин авсан ямар кино байна? Шин авлаа. Тэгэхээр хүн алгацсан гэж. Одоо нэг хүн алгацсан дэр бүх юм ингэж. Уилл Смитийн өөрийнх нь нөгөө шилдэг гол дүр эрэхтэй авсан гэсэн дарагдчихж байгаа байхгүй. Өөрөө эн чинь ингээл амар экспрессн хийгээл одоо Леонардо Ди Каприо энэ хоёр ч одоо аль л Уилл Смит биз дээ 97 90 хэдэн онд дэдэмжиг үед тэгэл дуулж исэн. Тэгэл кино тоглолоо. Legend одоо Wild Wild West, Independence Day, Pursuit of Happiness гэж болоо. Бараг тэр Pursuit of Happiness-аар уулын бараг ямар нэгэн дуусахаар байсан байхгүй юу, тэ? Тэнгуут чинь үгүй гэдэг тэгэд явж ийсэн нөхрийн өөрийнх нь ийм амар гоё юм одоо
бахархалтай байх юм аа. Өөрөө яг тэр ихэнд нь аваачаад ингэж хаяад. Өөрөө ч Крис Рок хийчихс ярээд үгүй жоох нэг тим юу болчихсон. Манай хүний Крис Рокийн тикет бүр амар зарагдаад дууссан ч л гэж хэлдэг. Алга дууссан шүү. Крис Рок одоо амар жоок тэрэгээр хийх баха. Одоо цаашаа гарч ирээл нэг лайн хэлэхэд л юм. Алахар авах те. Одоо цаашдаа хариугаа бол амар тим жоокер л барьж шүү дээ. Цагдаа багтаад юу гэсэн гэж мэдээл байл үгүй юу? Амьд хөдөлсөг үзсэн. Бара тэр нь илүү жуктаа болж харагдаж байна. Мангаш тий. Мангаш тий. Гэ. Ингээд нэг юм roast одоо гээд тэр чинь яг ч roast бас амар биш тий. Амар. Одоо амар. Тэр чинь зүгээр л нэг юм жишээ авчираад харьцуулаад хийж байгаа жокны хэлбэр яваад байна. Comedy чи ерөөсөө жадагийн харьцлалаа. Тэр муха хаш. Тэр харьцсан. Тэр харьц харьцсан тий. Шулмын харьц үлээ тий. Тэ. Тэ комеди чи ерөөсөө л хэтрүүлэг штэ. Ерөөсөө л хэтрүүлэг зүүрлэл тэ. Тий, тэгэл яг тийм л юм хийсэн баг. Доромжлсон юм бол ерөөс доромжлсон юм чи инээдгүй байдаг. Ерөөс инээдгүй байх штэ. Чи өөрөө инээснэ ингэж авснаа. Ингэж гарч. Тэ өөрөө тэнгууд яг хэв зүгээр бас яг хүмүүсүүд болохоор нэг яг атлаа тий. Манай монголчууд болохоор яг тийм нэг яг нэг хайрын юур оруулаа тий. Их нэрийг нь хайртай хүнийг чинь тэгж муулж байхад өдрөг зүгэл тэгээ. Тинхэн ирэх үнгээ яг нэг баста баг Уилсмит Монгол цустай болчих. Ийм залуу таны ханаас олох вэ? Баха уухай тэгмээс гарч ирэх шээ. Харин тэрнээс одоо айж байгаа. За өнөө өөрө тоглолцдоо одоо яна алдах. Манай ч одоо ингээл дөнгөж ойлгуулах stand up гэдэг микрофон барьдаг гэж батаа эхлүүлээл ийм төрөлгөл явж идэг. Тэ тэгсэн чи одоо нэг алгадж болдог гэдэг ойлголт төрчих юм бол ингээд бүгд ингээд ингэх гээд байгаа юм шиг санагдаад тэр чи одоо дотор нь зөндөө байгаа шин ингээд одоо one line гэдэг storytelling гэдэг roast гэл ингээд одоо жишээ нь бүр Крис Рокки хийсэн ч бол roast ч биш шүү дээ. Зүгээр л яг зүгээр юм харьцуулаад жишээд л орхицсан юм. Хүнхэн чимхэл тийм хийж байдаг. Roast гэдэг ч мөр амар юмнууд байгаа та хэд Google дээр сая манай хэд дайрлцсан гэдэг мөр сая амар хийж байгаа. Одоо нэг амар юм гарах гээд байгаа шүү дээ. Юу тэр жаада маада тий. Бараг Jack гэж бараг алгадвал алгадхаар л. Тэ хамгийн гол нь яг тэр чин тэр тиймэрхүү нөгөө нэг одоо өгөн дайрлтлах юм уу тийм юм зүгээр хүлээж аваад өөдөөс энийгээ соочин гэдэг чинь илүү хүчтэй байхгүй юу? Оюун түвшинд амар чөлөөлөгдсөн хүмүүс байна гэсэн үг байхгүй юу? Тэр чин ингээд нэг тийм бацуурцсан гэдэг их нэртэй бариулцсан ч юм уу эсвэл нэг тэр тгээ ялч даргадагч болов уу гэдэг баригдул байгаа байх. Энэс ч аахгүй ямар алгаатай. Одоо тэрэн дээр жишээ нь чиний одоо гэдэг хэвчтэй GIJ энэ хоёр хизээ гарах гэж энэ ангууд тэ одоо энийг л тэ харин удахгүй ахаа махаа ч гэсэн зөв энийг л өнгөрсөн бол зөв гоё гуслаа гэж тэр болоод тэ чи чамагтаа гэдэг. Өгчлөдөө залуу шүү. Nice one гэдэг тэр болоод тэр хоёр айгүй nice харагдал өнгөрнө. Даанч тийм балаг өгш. Бид жаадаг яахсан аймарсаа тийм. Муха муха тэр бол надаа нэг тийм заwaan тийм нэг нүдний нэг юм хор мор гэдэг шиг тийм. Муха эмхтэй юм шиг санагцаа надаа. Тэр бас араар тавьж мөвсөн шүү дээ. Би манай Уилиг хаа. Уилч тэрнээс илүү болоод тийм асуудал واخ шиг байна тийм. Зүгээр нэг нэхнэрийн өмөр шиг нөгөө нэг хүүгийнхэн найзтай нь жаадаа ч нь явуулцсан шүү дээ. Тэгээ тэрийг хамгийн гол нь Уилс мэд тэлэхтэй өөрийнхөө юм урбан доктор ирэлцсэн байхгүй юу? Тэгээд чинь нөгөө Август Альсина гэдэг нэг арм бид учсан байдаг шүү дээ. Тэр таарч явдаг. Тэрийг хамгийн гол нь Уилсмит яг би чам чиний арга тавьсан шүү гэж хэлэхдээ бүр яг юм нэвтрүүлэг дээр хэлсэн байхгүй юу? Тэгээд бүр реакц нь авч маад одоо яах гэж гэр бүлийн асуудлаа өөртөө ингэ цацаад тэрнээс олж Уилс чинь баг амин орлын болсой гэж бодсон гэж лээ шүү дээ. Тэгээд одоо тийм асуудалтай хүн дээр нэг паг гэж ячингууд нөгөө нэг хөөрхи гэр бүлээ ингэх гэж байгаа үний чинь ингүүтэл тэгэл нөгөө нэг ингүүт яг хүмүүсөө тэгээд байгаа байхгүй тий. Эхнэр нь бол өөр хүнтэй унтаж болно. Гэхдээ эхнэрийнхэн өвчнөр нь жоок хийхгүй байх хэвээр тий. Тий. Өөр үтэй хүн унтах нь өөр үтэй хүн бол хамаагүй тий. Тэ юу болсон бай. Ер нь бол очир жаадаад байжээ. Жаадаг инээдэнд үзэхгүй л байх л тоо. Гэтэл монголчууд ингэж бодож байна. Бидээс олоод нэг асуу. Жаадаг жатаг байлаа шүү. Бид эдийн сууж байгаа хүрээнд бол тэр нөгөө тайзан дээр хийс ямар ч газар ямар ч тайзан дээр тэр хэмжээний жоок бол хилэгдэн. Тэр бол нэг тэгж босож очиж алгадах одоо нэг тийм учир шалтгаан бол биш. Жоокны тухайд одоо stand up comedy ямар нэгэн үгүй ингээл хөтлөгчнөр ингээл хошигндаг шүү. Чи ч гэсэн ингээл юм
хөдөлгөлтөө гэсэн хашгинжил жийдэг шүү. Та нар дээр очиж зөндөл авахгүй болчих гэсэн. Тэр бол тийм айхтар өрлөг өгж байгаа хусаа хэдтэй. Өөрөө орж байгаа шүү. Ортоос авах шүү. Сайн ханаах гэсэн шүү. Өрсөн. Зэрэгтлээс босч ирж алгадах шалтгаан биш. Аа яг хуу цаана нөгөө дотоод асуудлууд байсан учраас л тэн тим реакц үзүүлсэн болохоос биш. Тэгэхгүй бол одоо бас ингээл одоос шоу гэж шүү дээ. Тэгээ. Бата дээр нэг юу ширэлцсэн байсан. Одоо юу нэгэд эднүсийг юу нэгэж юм хэлжээ бол одоо тий. Эсрэг үүсэж алгадчихэе. Одоо биднүс ингээд дормжлоо сууж явах ёсгүй юм. Яг гэхдээ бид нэг юу яагаад нэг стори хийцээ. Нөгөө нэг юм алгадчих яа юу штэ. Ал ингээд алгадсан байна. Гэхдээ яг энэ шиг зүгээр алгадмаар санагдсан зүйл байсан нь. Нөгөө а тэр нэр юу юм? Жижиг цогтой хоёр хэнийг хийсэн? Улаан цай манаа найзыг явчих баа, ихгүй санджаг. Аа тий. Яаж үтээ асуугаачгүй яагаачгүй шууд тэр чигэр нь бүх үгийг бүр ингээд юу болгонгүй. Тэгээ юу гэж бүрдээ нэг Canon өгчтэй нэм харуулдлаа. Тэн дээр бүр шууд устсан биш. Тэгээ чамаас ядаж асууж масуусан юм уу? Ямар санчагийн юу гэнэ шалцсан? Шоод гаргацсан. Аа тэгээ нэг шоод төр. Шоод төр энийг дүүний энийг атханд үлдсэн эрдэнэ гэдэг нэг кода явуулсан шүү. Атханд үлдсэн кода. Яг бид ид ингээд зөөлрүүлээд ингээд байгаа сте кола. Одоо ийм тийм гэдэг ингээд бид манайд тийм хэсэг. Гэхдээ санчад бас хилж дуулгаж байгаа шүү дээ. Ингээд за жоок хийгээд яриад. Жоок юм юм яаж шүү. Гэхдээ цухас дурдж байгаа. Яг эрэнгүүтэн цухас биш аа. Тэрийг болохоор үзээгүй. Тий, өөрийнх нь нүдэн дээр бол цухас биш бас шууд болж байгаа байхгүй ингээд. Га эн чи биднес юм ийм л юм гэж байгаа. Тэгэхгүй тийм зөвшөөрлөгөө би тэрийг үзээгүй. Чамаг харин нэр стори дээр харсан. Санжааж өнөөдөр репост хийсэн байл өнөөдөр яатсан байл уу? Би өнөөдөр харсан шүү нэрээ. Тэгтээ нөгөө яг нөгөө жок гэх юм наргаад ингээд даахгүй тийм хүмүүстэй бол ингээд яг хэцүү гэдэг чтэй. Тэгэд яг хөө тэрийг ингээд хилчүүлэх шүү наад сэдвээ яах юм бэ гэх хэлэх юм бол мэд тэр хүнийг заавч уу тий зовоох оо sorry гэсэн тий чамаг тгий гэж бодоагүй шүү гэл тэгэл өнгөрөх байхгүй тий тэрнээс бол чамаг ингэ чиг үед би бол тэгтэгтэг л гэдэг чтэй. Тэгтэг байхын ингэ чиг. Тэр нэг хашин жогийн мэдрэмж өндөр хүмүүсүүд ер нь хамгийн өндөр IQ-тэй байдаг гэдэг чинь. Ер нь хамгийн их жог ойлгодог хүмүүс тий ойлгодог тий нэг нэр бүхий гişүү манай дээр эрэхтэй бас яг тэгжсэн. Миний тэр пактаас бусдаар нь бол яриарэ. Тэрийг бит яриарэ гэд нэг яг манай зэрэгтэл орж ирээ суучсан. За тэр пакт нь ярь та. Тэр пакт их. Тэгэхээр чи таамар бич гэдэг аа. Тэгэхээр нэг шоактар гэх юм. Тий, тэгэхээр нэг окей окей гэд бас чим нөгөө нэг нөгөө хүний хүсэлт байгаа юм чинь. Тэгээ за за тэрийг нь ярихгүй а бусдаар нь бол сайхан яриа. Бандаш бандаш. Бандаш ирээд үзэл гараад явж байгаа найз нөхдөг өрөө суудсан. Гүй чи бас болж байгаа. Өөрөө нөгөө их имзгэлдэг ч юм уу за maybe одоо ер нь би энэ юм бодоод байгаа юм social bullying гэж юм яа даа шүү тэ үнэн худлаа нь мэддэхгүй ингээл бүгд дайраад тэгэхээр тэр хүний хувьд үнэн ч бай худлаа ч бай school заах уу тодорхой нэг шалтгааны тухайд байж байгаа хүн дэр хүн ийм нөгөө маш массас ийм нөгөө бүлий авангуутлаа тэрэндээ имзгэлдэг болчихдаг ч байдаг ч юм уу тэр сэдвээ ингээд хөндөлөхгүй байх сонирхол бас хүнд байгаа шүү хов хүний одоо тийм хайл болох чимээгүй маш болцсон. Хов хүний нөгөө өөрийнх нь нэг юм эмзэгэлдэг юм байгаа бол тэрийг битий гэж ашиг. Тэрэн дээр нь бол бас хүндгэлтэй хандах хэрэгтэй байхгүй. Аа за тийм ээ тийм. Окей. Тэгтийн тэгхгүй бол бас хаа намаагүй балбал. Тийм доромжлол шүүмжлэл гэдэг хоёр ялгаатай шиг roast доромжлол ч бас амар ялгаатай байхгүй. Доромж илүү нэг тийм юутай. Манай хэлсэн оюун шаардсан хөнгөн ашигнал болоод байна. Дормжлцоочд үгээр дайрсан. Надад бол ингэ санагдаад тийм одоо нэг монголчуудынга дормжллоо гэдэг л тийм. Яг майдсан тийм шоолол ярьж байгаа шүү. Уусаал юм шоолмор юм хийгээд байгаа юм чи тийм. Төнгөд майд дормжллоо гэдэгэд яг үндэ өөртөө тэр нөхөд нэг юм тийм дорд байгааг хүлэн зөвшөөрөд байгаа хөх тийм. Тийм. Чи намайг яг хилчлээ штэ гэдэг ингээд яг өөрөө өөрөө орч ирээд юм. Би дарамцлалчлаа гэдэг ингээд яг үгүй зэрийг үгүй тэгэл ингээд өнөөгөө л өнгөрнө үстэ тэг. Заавал ч өөр дээр аваал. Үгүй би юм бэ ингээд баг өөрийгөө яг тийм гэдэг хөлөө чирээд байгаа юм шиг байна. Ковид бичдэг нөхдөдөө би ясаа гэдэг гэж байна. Ингээд ажил дээр нэг тийм хөшөө хэвчлээ. Ковид ч дээ. Өөрийгөө өөр дээр хөлөө заадаг. Тэ. Үгүй чи сайн надтай ингээд чи юм дуусан. Чи ингээд чи намайг ингээд бодож байгаа юм байна да гэж. Чи тэгж байгаа юм байна л да гэдэг. Тийм юм бас байна. Бод тааж үзээ. Тийм. Чи өөрөө үүрэг оцсон шүү.
Тэсний өөрөө бодлоо өөрөө уурж мөрлөө. Ерөнхийн юм ярангууд тэрийг өөр төр хүлээж аваад нөгөө факт нь өөрт нь байнгут яг өөрт нь юм шиг санагдангуудаа хүлээж аваад одоо ихэнх коммент ч бас тийм байгаад имзэглээд ингэж. Ста яг баригдчихлаа. Шам тэр асуултнуудаас ч маань очлаа. Асуултнуудаас. Асуултнуудаас нөгөө нэг асуултаа шинжлэх шүү дээ. Шингэл та бай. Хөвгийн зин ба. Тэндрээсээ зүгээр асуучих юм аа нэг 2 3 нийгмийн баярын дугаар гэж. За чи өөрөө ингэ шилээ шилээ асуучих гэдэг үү? Өчигдээ. Чи яг өөрөө уншиж байгаад шилчих. Яг гоё юм. Та хүмүүсээ дээ яах вэ? Шууд батгаас шилчих ингээд наад зүйл төрөл. Томо суглуулахгүй гоо. Чи өөрөө ингэ асуумаар гамд асуугаад. Чи хөвгөлтэй асуултад бэлдсэн бохгүй юу? Гэтэ өмнөх нэвтрүүлэг. Бүр дээр л хийжсэн юм байна өөрчн. Гэтэ бол хөдлөөр суглуулдаг гэсэн. Манихтай тийм амар энэтхэн юм биш шүү дээ. За энийлгэр юм энийлгэрийг бол би бол энийлгэж чадахгүй. За нэг онгоо авчих гэх шиг хаяр тий. Чи ч онгоо авчих. Нэг онгоо авчихгүй юм шиг байна. Хөөе чи энийлгэдэг гэж мэдэх. Оо таарахаа тий тий байгаль. Ер нь шигдэн шүү дээ таарахаа. Хөөе коммент чин. Чи нэг алиад байна. Чи нэг алиад алиад ач. Төвөөс сайхан энийлгэрч. Энд чинь би өөрөө сонгохор тэнийг юм байна. Зүгээр нэгээс за за тоо хэлгээ. Нэгээс 25 гээ тоо байхгүй юу? За. Ингээ чамаас эхлээд ингээ тойроод нь 3 дэрчээ заяа. За. За. Нэгээс 25 нэг тоо хэлдэ. За нэг. Нэг ээ. За. Шууд л амархан. 3 ихтнээ 6 ганц ганц л. Тий. Чатаар эсрэг үүсдэл л үгүй хай унтаач гэж бичсэн үү? Хай унтаач. Гүүхш. Яг арай өөрөөр бичдэг гэж. Гэснээ өнгөрсөн 4 сарын нэг ингээ шах. 4 сар. Ер нь л тэмхэн өмцөгтэй байсан тий. Заавал хай унтаач бичдэг тий. Бичсэн шүү дээ. За 3. Тэгтээ яг тийм утгаар шүү. Дээд бүр. Өө, 3 гэсэн үү? Nike Club түнтэй муудалч гэсэн үү? Тийм бол яагаад? Аа, тийм тийм. Оргилтой юу? Оргилтой чам таалтаа тэрвэлтэй шиг лээ. Зүгээр наа хамгийн сүүлд ихэд чокогоос гараа авч зүгээр нэг хүн ингэж хүндэлтэй шүү бро амро гэдэг ингэж мэгэл гоо заа заа гэдэг. Гүй ядаргач явах. Тэгээ заа заа гэдэг. Тэгээ би ихнэртэйгээ авчихсан. Урд нь гараа алхачихс шууд хойлоо хойноос нөгөө зөвчих. Шилтэх юм. Оргил гэдэг залуу гэсэн. Гүй хэнтэй. Тэгээ ингээ хоёр зөхөнгөө чи биш ингээ бас чокол юм чи сохт байгаа шүү дээ. Унаас очи. Оо чи унчлаа ма. Би бүр гацар гайхаад бүр юу болоод байна гэж бодлоо. Хоёр гурван тийм байхад надад гарч. Өтөө чи ингээд их нэртег явжчих чинь үгүй тий. Хүмүүс ч бас их нэр найз хүмүүхэд явжчих нэг зодёж бодсон ч зодтгүй тий. Хөөе зүүн шууд хөөе тийм тохиолдол гарч ирсэн надад. Гэхдээ би хариу реакшн өндөртэй хүн гэдэг үзэж байгаа нэг ганц хоёр хүн бол наа мэдчихэж байгаа шүү. Сайхан төрөний тавтчихсан юм болсоо тий. Ирмэгийн орч ирсэн. Ирмэгийн орч ирсэн тий. Харин тийм юм байлээ. Удмант бүр ингэж ингэж мэгжсэн аа. Тэгж байгаа тэгээ. Баг ингэ багш юм ааш. Тэгж байгаад ухаан алдчихсан өөрөө өмдөж байгаа хаа. За дараагийнх нь даби. Тав. Тава. Тав. Тав. Хамгийн сайн найз чинь талбай дээр Орос, Украиний дайныг эсрүүлсдэг жагсаалт хамт явж жагсаа гэвэл яах вэ? Ара хамгийн сайн ах чинь гэж асуул бүр өөдтэй шааж. Жагсаа гэвэл. Хэдийг өгч байгаа юм бэ? Агаар ихлээд энээр төгссөн ах чинь. Тэ амраар ихлээд төгснээр төгссөн ах чинь гэж. Ядрагаад тэ ах чинь жагсаа гэвэл чи жагсах уу? Хэдийг өгж байгаа асуугаад айгүй байж гисэн. Яврээ. Чи нүгэр амраг бариад өгчлөө. Дэргэж шахах. Ийм үү? Сая амраг амар хийчлээ тий. Хэдийг өгж байгааг нас амраг мөнгөөр юм шиг шаачил. За. Арилч дууснаа тий. Дуус. 18. Анхны секс гинэ. Ух, өнөө өмнөдөө нарилсан шүү дээ. Юу гэж хариуллаа чи? 18 дээр 18 дээр тал. А тийш дээ. Ажид бол өөр асуулт та. Өөр асуулт. Өөр асуулт. 11 хариулч та. Бас 2. 2. За. Оо, би чамаас асуусан энэ шал дэмий юм байна. Энэ нэг амар нэг кофе. Чи өөр юм дээ. Асуу. Чи өөр юм дээ. За, тэгвэл шүү дээ, тий. Чиний амьдрал тохиолдсон хамгийн ичмээр зүйл юм юм аа. Ичмээр зүйл ээ. Юус. Нөгөөдхөө ярил л тагш.
Нэг тийм юм юу болсон? Олон хүний гар мөн гараад гэл иччихсэн юм. Яасан? Би амар санаанд орохгүй юм. Тийм үү? Амар иччихсэн. Согч мөгчсэн юм бол. Аа тийм тэр бол байх шээ. Чи тийм юм ичмэр чич одоо байхаа процесс юм. Ичээч болцсон гэж. Би ч одоо яг би боцхаг ингээд алуу болчихсон шүү. А тийм л юм байна. А юу эсвэл нэг удаа амар интеллектуал юу байх? Би нэг удаа эрдэм шилгээний хурал даралцаад. Юу эсвэл лекс болж ирсэн. Тэгээд дэлгэл тавьж ирсэн чинь би нүг дэлгүүрээ хаагаагүй гарцсан. Дэлгүүрээ өмднийхөө цахилгааны цатаагүй гарцсан. 0 орчих шууд тайз дээр гаад тайз дээр энэ дээр баахан юм ярьж мэрээд. Тэгсэн чинь яг дундаа явжсэн чинь нэг Вьетнам найз маань ирэнгүүтээ. Тарлага таацгийн татад өгчтэй. Ээ. Бараг үгүй чиг шаардсан. Шууд хилэл ойлгохгүй. Форондо нүг орсоор яг. Орсоор тэг ойлгохгүй. Тэгээ шууд нөгөө чинь хилээ ойлгохгүй шууд татчихвэл. Тэр яг баг хийдэг үйлдэл шиг хийх байх бол. Гарч бүтээ дэлгүүр татчих. Найз нь ингээ дандаа татчих өгч тий. Амьсгаа дараад тий. Тэр бүр амар ичмэр. Сүгдэж цоож байгаа татаас. Тэр бүр амар ичмэр асуу. Олны өмнө гарч дэлгүүр Вьетнам залуугаар дэлгүүрээ татууллаа. Сүгдэж удаа татчих өгснө амаа арчааш. Татснаа амаа арчааш. Танган танган. Мартугаш тий. Бүхнийг цогж өгөхөд мартугаш. Тэр аим ичмэр юм бодсон чи бүгэ. Гойсон. Тэр тий юу би яах вэ? Хитэс итал нэ. Нэгэс 25 штэ. А нэгэс 25 юм уу? За нэг. Авсан мэлээ. Оо. Сор дин дин авсан мэлээ. За. Тэгш таав байл. 11. 12. Тэгш таав. Тэг хамгийн дэми зүйл ер нь мөнгө өс үрсэн зүйл чи одоо батхад юу байна нэ? Дэмий зүйл мөнгө үрсэн. За наацд буруу асуулт шүү дээ. Яаж нөгөө сангууд өгсөн болохоор хизээч дэмий мөнгө үрсэн. Нэрэ бүр амар тооцоод бүр гээд яг бүр тооцоод нөгөө нэг юм хөрөлөө яах вэ? Хөрөө дэмий биш юм уу? Тэр мөнгө хөрөө юм биш байх. Тэр чинь бол зориулт. Жаг Денис гэдэг үг шээ. За бачи тэгвэл 10 за 18 Бэ чи шууд гинжингээ энэ явсан асуултыг ба шатгах. Тэр шууд одоо хайцаад байгаа. Үгүй эгүү дээ. Аа за одоо шууд ийм асуулт. Би чат бичээд байдаг шанс тийм. Наа стагаас тэгэж авсан. Тэгэж байгаа даа. Тэр энэ асуулт. Тэр энэ асуулт аа. Тэр чигээс. Хөөе асуултаа эдэр гэж гэж. Баас. Орлон гоё юм аа. Би нөгөө уучралтай хамт нөгөө уучрал ток шоу гэдээ ороод. Хоёул маань харанхуу өрөөд. Харанхуу өрөөнд яг юм өөдөөдөөс хараас байгаа. Яг юм чухал юм ярьсан дээ бас шал манга жоохон манга юм лээ тий. Орлон дээр бүр ингэж ягчсан аа. Уучрал ток дээр юу гэдэг орж ирэх сонь уу. Тий. Үгүй ингэ. За ингэж хэлсэн юм байдаг. Харху хайц. Намаг бүр харт өгөөч гэхгүй. За ингээд өөрөө ч юм бол үзэж дөрөв. Аа гэж үг ингээ ярих гэж байгаа. Сонин болцд юм байх тийм. Яг бие барина. Надар илүү төө үзэж мэдж байгаа. Харин тий. Түнэр харанхуу дээр бүр чухал тийм. Тухайн өрөө. Аа. Хин амьд үлдэх баг. Нацтай гин тэргүүдгээ 20 минут төлөв. Энэ дахтаа өстгэсэн. Дуудаан хэрэг гэнэ. Дуудаан тий. Тухайн үед гэмт хэрэгтэн Иван Иванович ганцаараа явчихсан харанхуй Иван Иванович хин авсан байж болох вэ? Одоо унах болно. Ингээд бид 3 цагтаа олдсон. Тэр гэж яг брэш бол үйлхт юм шиг байна. Түндэр харахгүй. Олдох юм байх лээ. Гинжингээс асуулт асууч орой хайчих. Аль нэг дэгш нь асууч. 16 мөрөө. За. Эмлэгтэй шоу байлээ. 16. Гэрэл мэрэл явахгүй те. Хэрвээ за хэрвээ эхнэр чинь чамайг хуурч байгааг мэдвэл хамгийн дөрөнд хийх хоёр үйлдэл чинь юу вэ гэнэ? Өөртөө л ярьж шүү эхлээд. Юу вэ? Одоо би миний юу болохгүй яагаад намайг хуурж байгаа юм? Энэ очил тагт биш шүү бро. Үнэнгээ ингэсэн л хамгийн ихний үйлдэл чинь готгаа ирэлцсэн. Эхний үйлчлэг вискиний таг онгоох уу? Мэдээ яг шууд мэдээд мэдхгүйш ямар нөхцөл яаж мэдхээс аль их нэр гэж шатсан. Үжи алдсан байж гэнэ. Ямар. Тэгээ гутгаа ирэлцсэн. Ямар их нэр. Гэхдээ одоо
Би болсон явдал асуухгүй. Өвлэн тэр 28 дугаар хэсэгтэй. Иргэнтэй гэж амир ингэ цус нь утганыхаа цусыг арчих та гэдэг амир. Тэгэхээр тэгээд яг ямар нөхцөл байдал яаж мэдхээр шалтгаалах байлгүй дээ. Тэгээ одоо ер нь ингэдэг шүү. Хүн нөгөө амьдралд ам гарч болохгүй. Юу ч тохиолж болно. Тэгэд бол одоо тэгээд их л ухаалгаар шийдэхийг л оролдох байлгүй дээ. Гэхдээ мэдхгүй шүү дээ. Одоо Will Smith яаж байгаа юм тийм биз дээ. Гэхдээ манай их нэр арайч бас Will Smith нөгөө өөр шиг нэг ийм publicly те уучрлын шоунд ирж ирсэнэ төгөө би чавааг гэдэг ингээд арайч те. Кинчинтэй. Урба доктор. Урба доктороос арайч гэж ярьж. Зөв яран дээр чипс хэд ингээд ярьсан байна. Төгөө уулах гэж. Пицца идэлт. Пицца. Тэр нас бол өнгөрцөн. Одоо юу байдгийг харамсалтай. 37 8 хүрж байгаа болохоор чинь ер нь бол тэгээд өмийгээд ивэр шийтгэх л болов. Гэхдээ хэлсэн чинь буруудаа шаарчсан юм байна. Авга нэрнгэсэн. Ивэр юм бэ гэж бодоо. Алтш ер нь цус үзэн шүү. Гэж хэл дуусгахгүй бол зурх ирээ. Нэвтрүүлэг үдцсэн байж болох зүгээр гинэ. Тэ чипс үү? Яа чи чаа чипс чипс. Нинэ таатал айгүй хүчтэй орд юм байна. Бүх сэдвүүд чипс идүүлж байна. Гэтэ хэд лас амар буруу маркетинг шаш. Хинт задлж идэдгүй шаш. Хинт таахгүй шаш. Тэ идмэр бол идэлдэг ш. Сэний мөхцөнгөө хийсэн нас чинь тэ. Ааса камер бичээг байгаа хөө. Дараагийн дугаар соп чипс бол. Оп чипс. Цагтаа хэр харан бэ? Хамаагүй дарддаг. Би л хамаагүй дарддаг. Та хамаагүй. Өөртөө таалагдсан юмд хамаагүй. Өөртөө хамаагүй. Өөртөө хамаагүй. Чи бараг өөрөө дарддаг. Манай хүүхд хүүхд. Дандаа хагас нүцгэн октод дээр хүмүүс инстаграм ингээд хавцсан эмгэх тусам нүцгэн лайк нь байна. Хавцтай дээр ган гарахын лайк болж байна. Ингээд ихтэй одоо цаг үе өөрчлөгдөж байна. Цаг үе гоё өөрчлөгдөж байна. Ингээд орохоор л нэг хүний одоо профайл орохоор мөч бол дээр ирсэн. Мөч чагаа гоё шатчихсан. Чи лайк тавьсан хүмүүс дээ. Тарихтэй чи үнэхээр гоё яг юм гоё таалагдаад. Одоо чи нэгсэр танай өмнөх дугаар нүг хин орсон штеп. Ариука. Ариуко. Тэ, ариуко дөрөв би лайк тавьсан. А тийм үү. Тэ, чи одоо ингээл амар өөригөө хөгжүүлээд ийм одоо юу юм ээ? Чи нэг хичээл зүтгэл гаргаад тэр эн чин гоо зүг үзүүлж штеп. Одоо лайк тавьдаг тэр энэ шууд л дараа. Гэтэ эмхтэй хүмүүс нь тэрийг нэг зүг ойлгохгүй юм шиг. Тэ? Хандарч яаж яах нөө инстаграм дээр лайк чинь зөв зүрх бол. Буруу ойлголцоод энэ гэж. Тийм юм байна тий. Тэгээ зөв зөвөр гимгүү царай тий. Ингэцээ. Шатныг охин. Наад би чаас биш тий. Наад чаалтдаг үсэ. Оо хэд тоног чаа. Тэгсэн чи юу? Стори хийц мэд энэ аваг. Тийм скриншот. Тийм шото. Бим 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 а бу чат нь оо. Оо тий яаж байгаа юм бэ? Стори чам яа. Яах вэ тий? Татас про чадлж байгаа чи олон фотостой байх таа тий. Юу гайс. Уу амар зүгээр ингээл чадлж байгаа хооронд бол би бахан скан. Тооч чи баг зүгээр лайв хийж байгаа юм шигтэй хамтаа урьж байгаа да. Тэгээ чатныхаа яриг ингээ тий яриад гш. Яг миний бүр хайлайт үү ингээ хийчих. Аа. Панчлайн уу. Оо насуурай. Пик ап тайм үү. Бид панчлайн яа. Усч жоо нэг нэ. Гайхсан шүү. Гэхдээ тэгж болохгүй шүү. Би ер нь бичгээ боллоо таньлаа. Чамруу ш таа. Чамруу. Сайн буруудлаа шүү. Тэгвэл ярьчих болгүй. Чамруу ш таа нар лөө. Адан свойс явуулчих гэхгүй.
Voice effectтэй юу? Voice чи screen record хийж болох юм шүү дээ. А тэгээ бас тавьчих юм байна тий story. Ямар гэдэг ямар screen шиг яриад байгаа болох юм. Screen шиг яриад тэгээ чи өөрөө өөр account нэр. Тэгээ чамаа гэж битгий өгч шүү дээ. Дурын хүмүүс яриад. Очоод энгээ бодцоогоо яриас нэг хүн зүгээр. Сайн ба. Танихтаа дээ, танихтаа дээ. Тэгээ гэж яах вэ? Хараа тавтай морилж шээ. Тэгээ тэгээ өнөр харах уу? Төгөлөр харах уу? Би өөр бодож шал тэрэг гараа ба. Хүн болох юм мэдэж энд энэ нэвтрүүлэх тал шал өөр болно шээ. Сайн тэгээ нэвтрүүлгийн хаа вайб гэдэг гоё. Хасгаад өөр гоё. Амар өөр дамж. Намаг өчтөр л гэж. Өнөр харах уу? Жохол жохол болоо. Солиоттой үгүй. Би ч чинь урбатаа гэж пив уух уу гэдэг. Чипс үү. Тиний өөдөөс хараад чи шал балаа байсан шүү дээ. А чи өөр айдсан байна. Харин тэгээ би шууд уусч байгаа юм чи. Биш нэг амар гоё чөлөөтэй ярих юм баг гэдэг. Э? Өчл ток уу? Одоо би өчл токийг ахид нэг сервэрс хийхгүй үнээс. Идрээ нэг орсон. Би ороод тий чи хэдэн дугаар явсан? Аа тийм юм байна. Баг вандагийнх л бүр хамгийн хандлттай байдаг байх тий. Учирлаж байгаа гэсэн тэр нэвтрүүлэг яг арай ухаантай гэсэн хүмүүсийн нүрээд тэнэг гэсэн хүмүүсийн энэ ч зөвлөж байгаа. Арай бас нано цаануутай бот хүмүүстэй учирлалтай болсон дуусна. За эдэртөө зүгээр ингээс үлчилсэн зүгээр байна. Мааг гэж зүгээр хамаад нот ингээс. Чипсэд гэж бодоолгүй хүмүүсэл яваа. Тий, за. Бодоолгүй хүмүүс чипсэд гэж яваа. Арай ухаалгууд таныг одоо хин гэдэг бүгд мэдчихэж байгаа. Заавал яашаа. Итэр бол хин мэдэхгүй яа. За манай хоёр клуб хийсэн байна. Энэ гороо байна. Актив жиг. Нэрийн мартан гутаа шүү. Нэрийн мартан гутаа шипид. За клубийнх энэ гашаад. Ингээ хэлэх. За клубийнх. Клубийнх. Яа, за ер нь бол ирсэн байна. Тэгээ дараагийнх нэвтрүүлгийн логкроо батаа орчихсон. Одоо зөөр тэрийг юугаар нь анзарч болох ч хэлэх үү? За жишээ нэгээ. Учир ток дээр ингээд амар чухал юм асууж байгаа шүү те. Анч яа юу гэж асуудаг ч хэлэх үү? Хай унтаач гэж бичижсэн. Юу дээд хөвчтэй. Баар додлчихсэн үү? Ичмэр алхмаа хэлдэ. Чи чичгүртэй те угаас. Яг одоо нийгэм хүчмийн үгийн байдал одоо яг Монголд болно те гэж хэлдэг. Надас гэхдээ надас гэхдээ урчил токи асуулсан ч тийм албай дээр жигсэх үү арай нэгсэн юм шиг чи зүгээр андуурсан шүү чата чата андуураа чата андуураа асуулсан шүү учиртай урилгынхаа асуулт дээр орсон юм шүү андуураа чата албанаад нэвтрүүлэгч ахиж явахгүй болчихлоо шүү дээ гээд төрөх дүнгийн цайг боцож би юу ягаад тэнхтэй шээ амир өөргийн хор өөр болчих ёо тэр нөгөө баг характер нөрөөс татны өөр хүмүүс сэтгэхүү тийм байдаг гэж юу лээ Бай болоч ч хоёр болчих. Split disorder ч бүр магаар болсон байна тий. Одоо нөгөө нэг split кинонд л жаа гэдэг тий. Батриша яг юу юм бэ гэдэг тий. Нэг үнэстэр магаар олон байна. Нэвтрүүлэг төр чим өгчлээ. Аа яах вэ? Яа хөө. За би ч уур болоо гэсэн. Яг sorry амар зовго байгаа. Манайд нөгөө 4 сарын 1-нд Аа одоо дараагийн Тэгээд нөгөө тэрний ажил маш хэвэл мэвэл ингээд ажиллаад байгаад байгаа. Тэгээд яг хөө тэрийг гой болчвол бас нэг гой мөрөөдөлж явахтай нэг тим ажил нь 5 сарын 20-днаас аваад Европ руу явах гэж тоглолтоо. Нөгөө хүмүүс чинь ингэдэм юм штий. Нэг тоглолт хийчихээ тэрийг ингээд туур хийгээд аваа явдаг. Яг манай Монголд бол тийм зах зээл байхгүй. Жичгэн 3 сая юмтэй. Одоо юу гэдэг Манай яг одоо биднес тий биднесийн нэг асуудал ингэдэг. Клуб дээр ирээд үзэж байгаа хүмүүс биччихдэг хүн. Тэрийг аваад гэрээн дээр хамаатнуудаа юм уу эсвэл нөгөө Facebook-ийн family-гээ group дээр тавьчихдаг. Тэгээ биднес тэрийг яваад очоо ярихаар ярьсан юм аа яриад. Харуулаад бичиж мэтгий гэдэг болсон. Гэж л байгаа юм. Гэхдээ
Гүүшт ингээд бодлоо ингээд хараа гараа эмхтэйчүүд нь ингээд суужсэн нь эндээ ингээд уцаа барьчих бичиж суугаад байгаа юм байна. Яага тэгээд саундын бичиж хөгжөөг хүмүүс вэ те бүр дээр нэг хулгай VCD DVD байдаг байсан шүү. Тэр үед амьдраад маань шүү те. Камерч чадсан те. Төгөө stand up камер ип энэ гэсэн. Кино театрын нэг ингээд кино театрын фотоод үзсэн. Эсвэл шинэ CD-ийг зарах юм. Тэгэл одоо ингээд дөрөлтгүй орой байна те. Юбила би бүгд нийлээ шаа. Гараас лайнап лайнап. Энэ ярина гэсэн тий. Тэр бүр видео коллоор ингээд үзүүлж байсан. Би яаж байгаа юм бэ? Манай нөхөр харин оюутлогод ажилладаг юм байна. Тийм үү? Та нар оюутлогод. Таван залуу үзсэн зов. Өөдөр даби байхгүй мө өдрөж үзсэн тий. Тэгэхээр амар хэцүү болоо байхгүй. Ингээд даби гаргаач. Тэр бол цөөнх шүү ямааш. Яг цөөнх шүү. Тэгээд нөгөө хүн болгон чинь ингээд оюуна ажлуулаад ингээл юм хийгээл нэг хүнийг нээх гэдээ яриад ажиллаж байдаг. Тэнгууд нэг газар очихоор нөгөөдхийн ирсэн юм яриад штэ гэхэд би энд ирж байгааг үстэй гэхэр бичлэгээр үздсэн штэ гэхэд бичлэгээ цацаагүй штэ гэж чам манай болроо үздсэн гэж хэлсэн. Тийм байгаад. Тэгэл яг үгүй нэг тийм жижиг жижиг асуудлууд байгаад. А яг том том газрууд ч юм бол тэгдэм ингээл айгуу гой тоглолт хийжэл тэрийг ингээл туураар тойроод авч яваал. Газар газар тааш хүн болгонд нь. Гэтэ амлаа. Одоо зөндөл одоо 7 жил болчихо. Би л 7 жил болчихчих боллоо. Ингээд нөгөө бичлэг үзснээс гар утасны болон одоо скам бичлэг одоо янз бүрийн бичлэг үзснээс клубд ирээд суугаад үзсэн гоё. Шал өөр уурай. Айлч клуб таид очиод комеди клубд очиод суугаад үз. Одоо тэгээ бүр зөндөө гоё клуб бол. Яг одоо урд клуб би үзье. Та хоёроос одоо бүр зөндөө гоё шүү дээ. Клаб гэж байгаа. Big Sisters гэж байгаа. Big Sisters манай дээр одоо хийгээд байгаа. Big Sisters дандаа хүүхнүүд яг манай тайцсан дээр биднээс ээлжлээд гарч байгаа гэсэн гоё. Дан хүүхнүүд нийлцэн гарч байгаа. Тэгээд энэ залуучууд байгаа. Залуучууд байгаа. Би бас нэг юм хэлмээр байна. Гэтэ энэ зарим буруу гэж бодчихж магадгүй. Гэтэ яг та хоёр клабаас урилга ирэх тохиол байдаг л та. Гэтэ би ер нь өөрөө зорж очих бүр төлж үзэх тохиолдлууд нь би илүү их өөртөө тэндээс кайф авах. Бас нэгийг бас дэмжиж тэ. Жишээ нь зүгээр наацхан жишээ клаб орохтой хүртэл заавал яриулж орох ч юм уу тэ. Тэгээд нэгнийхээ тоглолтыг үзэхдээ заавал кино үзэхдээ урилгаар үзэх гэдэг. Би бас ойлгохгүй. Гэхдээ өгөөл байгаа гэж. Найз чинь талх авч ивэл талхыг мөнгөөр нь аваа л гэдэг уул нь амар симпл дүрэн байгаа шүү дээ. Дэмжижтэй нэг зарим нэг олонний танилцртэй залууч хийж гэсэн хажууд ингээл юм уу мэрэл байж байгаа л урилга ирэхгүй бол үзэхгүй шүү. Тэгэл ингээл нэг тийм бүхэл салбартаа тийм одоо шин гинжиг бас тэгж байгаа шүү дээ. Тэ гуйлгаар чи таны юм чи одоо яг айгу болцсон аа. Тэ гуйлгаар одоо чи над дээр ах дээр ирээд болчих юм болчих. Сүүлд манай жижиг тийм бол байхгүй шүү дээ. Одоо нэг үзэх таашаал хамаг бүх юм өнгөө авах гэдэг яриад байгаа хүмүүс их байна. Зүгээр би шоу хийж явах зүгээр орж ирэх гэсэн хүмүүс байгаа шүү. Гэтэл бид нар дээр би юм бодохгүй оруулах нь. Хай найзууд бол. Авшин зүүн нэг гуйлаа биш дуулах юм бодохгүй оруулах болно шүү. Гэтэл чинь бас нэгийг үнэлж явах. Нөгөө талаас нь арай айг болцсон багт одоо яг одоо нэг гуйлаа дуулах нь шүү. Ахих юм дээр ирээд чинь бодлоо. Тэр бахан найзаа үрсэн чинь 8 удаа ирчихэд би такс аваад орно гэдэг үлдсэн байна шүү. Тэгсэн чинь үүдэн зогсоод би тэд яах юм гээд. Яг такс аа. Нэрийг хэлж чадахгүй. Заа заа авахгүй юм уу? Тий. За ямар үгүй тий. Тэд нар бас яа чи өөрсдөө нэг юм шаарч. Өөрсдөө хүндлээд нэг тий энэ чинь юм үзэх чинь тэрэнд нэг үнэлж байгаа. Өөрсдөө тэр оройг бас үнэлэх хэрэгтэй. Тэгэхгүй ингээ нэг юм үнгүй юм дээр л орч гэсэн тийм. Зардлын тооцдгүй юм шиг бидний чи одоо тэр чи хийхэд бол юу гэдэг нь тог захилгаан одоо хөгжим дугуурлалт апартур гэж ингээл янз бүрийн юмнууд үүсгэнэ ингээл зөндөл зардал гаргаж ирэв шүү. Тэрийг сайтай юу юм бэ? Яг 19 онд би яг нэг тоостоцос хамгийн анхны тоглолтоо хийсэн шүү. Тэгсэн чи яг тэр би нэг 220-аас нүгэл одоо нудж байгаа шүү. Тэнгууд 220-ийн маа нэг найз өгсөн. Тэгсэн чи тэрнтэй одоо холбоогүй яг нүүснээсээ холбоогүй байгаа. Одоо баг 10 махан ч болцсон. Тэгсэн чи тий чи бол тань. Тэгээ тэгсэн чи харин тэр надрыг тоглолтын өмнө тэгж бичдэг байхгүй юу? Гигэнд бүр. Тэгээ юу юм уу? Гэхдээ бас өөрөөч бас хэлэхгүй бас нэг онгоонд орно гэж боддог юм аашаа. Тэгээ манай дүү чамаа сонсд юм аа гэж байгаа байхгүй юу? Тэгснэ өөрөө сонсдгоо бол мяа алах гэдэг юм яах гэх юм те. Тэгснэ анаа сонсдгоо. Баг тийч ойлгохгүй юм. Маа дүү чамаа сонсд юм аа гэснэ. Тэгээ дүүгээ би нэг үзүүлчих гээд чи мандаа нэг билет зохицуулаад өгчихдэхүү гэх тэгэхгүй. Тэгэхээр би өгшөн үгүй эгөө тийм боломж байхгүй байна гэд. Угаасаа тэр чи надад зөндөл хүмүүс гэж хадангуу би нэг гүн толбоог нь тийж өгөхгүй шүү. Угаасаа тэгээд боломжгүй байна. Тэгээд дүү чин дэмждэг юм бол тэгээд билетээр нь үзүүлчихгүй даа гэх юм гэх. Тэгсэн хэвгүй.
Тэгсэн чи нэ гууч төгш юм. Тэгэхээр би хариу бичихгүй сохгүй угаасаа хариу бичээд байх шээ байхгүй. Тэгсэн чи өө гууч штэ өө гууч штэ гэ бүр за чиж нэрэ навши юм да чи баарак найзгаа мартчих юм уу баарыг од бол гэх сүлрүү бүр үк хаяад гэлээ юм бүр ёо би зөте 20,000 төгрөг штэ гууч штэ амар амар уурч гууч штэ тоо тийж байгаа таны буруу болоо шээ баарыг чи зүгээр ер нь тэр яг тэгснэрэ бүр амар ингээ өөрөөх бүр нэр үнтэй надад бүр нас унгаалгас бохгүй юу уу нь л яг тухайд ингээ гой хасаад байж хаад ингээ хойцоо тасалцсан л байсан баг тий Тэгээ зүгээр хагбаг болсон байгаа шүү дээ би нүгэл. Come on нэг орой тэгээ өөрөө хой юм үзчих бол 20,000 30,000 40,000 төлөөл орчлоо. Ер нь баталгаа хийлээ шүү дээ. Үнгүй үзчих ирэхээр инээдгүй юм те. Ингээ мөнгөө төлцсөн хүн чинь ингээ инээх гээд бэлтцсэн байж байгаа. Бас. Яа тэр чинь нэг юм сэтгэлцэн үлээ шүү дээ те. За яг та энэ нэг төлөөг юм чинь би энд нэг юм нэг санаа тавих шаардлагагүй гэж зүгээр боддсон юм шиг. Тэрнээс Яг мөнгө төлөд үзэж байгаа хүмүүс болоо тийг зорж ирээ те. Тин шиг мөнгө оруулж байгаа цаг хугацаагаа зориулж юм те. Гэр бас илүү анхааралтай. Заавал юм шиг ханддаг хүмүүс шиг байхгүй. Бүр энэ амттай. Яа өрлөгсөнгүй юу? Гүү. Тэр бол лүүсрүүд та нараа уусаа хол явахгүй гэх юм. Тэ. Хогчин гэх юм. Тэ тэ та над намгтаа үлд тэгээд. Тэгээд чам дургуу те чам бид нар ямар ч юм одоо мөнгө юм уу? Жишээ мэднэ үстэ. Растама жижа. Манайга ирэги. Тэгээд нөхөр өнгөрсөн 7 хоногт нэг ивент хийгээд. Тэгээд тийм төрсөн өдөр нь бол над урилга тийм пивны баяр гэдэг урилга ирээд за гэ би яг үнэхээр нөгөө клуб дээр инглиш найттай амаржинтай байж байгаад амжаагүй. За тэгээд би бол очиод бас яг гоё нэг пивм авч уугаад гоё байгаад стори хийгээд энэ чи бас хүмүүстэй ингээ гоё фан байгаа тий. Гэхдсэн чинь яг тэрнийхөө шүнэн байсан баха. Пост оруулсан байсан. Тэгсэн чинь амар пост нь юу гэсэн бэ гэсэн чинь за maybe тэр хүмүүс нь төлбөртэй орсон юм уу төлбөрөө аваагүй мэдхгүй найз гэмээр хідэн хулгайчудаа болгочтой гэсэн гол нөхдөө тэнд нь очиж ирсэн аа манер дээр текен дээр нэрэн дээр нь бичүүлээ баах юм уу шаацтай гараа аах бэр гэсэн юм арга те нэг тийм амар гоос тий одоо тэгээд эн чинь тэгээ яг найз гэх юм уу найз биш гэх юм уу эн чинь Нэг нь ингээ хөдөлмөрлөөд ажиллах гэж хөөх юм зүтгээр яваад байна. Төмөн ядарч байна гэх шиг. Тэгээ бас юу юм биш нэрэ наач яа. Гэсэн чи би яг найз хүмүүстэйгээ явж байгаа. Эндээс нэг амар төг. Гэхдээ энэ бүр цөндөө энэ бүр миний имэд биш таа. Би ингээ зүгээр нэг газар ингээ нэг найз хүмүүстэйгээ ивент руу явж байгаа хөөхгүй юу? За бодхоогийн ивент гэсэн хөөхгүй юу? Тэгээ тэнд чинь бодхоогийн ивент болж байгаа очицсан ингээ зөв найз хүмүүстэйгээ нэг тех мэкнес юм авч очиад дуучаад тэгээ тооц үлдэг гэсэн хөөхгүй юу? Тэгчээл Дараа нь яг тооцоо төлөхийсэн чинь миний нэр дээр зүгээр хүмүүс юм авсан байл яг зүг намайг харангуутаа гинжин биш гэж шаангуутаа. Тийм зүгээр аваачсан байл яг нүүтэнд өгөөс. Тийм аюулт оцсон байдаш. Одоо чинь хар төгөөг хараад шууд хар төгийн найз юм хар төгөөр бичих гэж шагаал чиний одоо нэг комеди лайв дээр чи хүмүүс авчиж. Мэдгээр болсон байна. Аа тэр бол тэгэд байгаа тий. Одоо тэгтээ санжиг дээр 100 хэсэг шоу үзье. А тэр дөнгөд битрээс нэг яриад дүү одоо нэг 20 гарч байгаа залууч чинь нэгтгэдэй шавд гэсэн тий. Ээ хоёр брата юу вэ? Оо юу вэ маань дөнгөд стикан барай. Тэг дөнгөд тулах гэж байгаа юм уу? Гүй гүй наатахаас хий. Тэс би арай ирэх л байгаа хэрэг. Аа за. Айга өрөөд ингэ явчихсан шүү. Тэр хийч. Өөрөөс нь хийж байгаа. Тэгээд за хийчээ. За тулгая. За тулах чинь гэж байгаа. Тэрийг дуусчаа дахиад ярьж байгаа хэрэг. Ээ. Цэнэглээ. Тэг би хоёр чинь. Хоёр өгчээ. Хоёр өгчээ. Боолом хоёр. Тэгээд жаван байж байгаа би халтчихгүй юу? Тэгээд нөө хаалт. Тэгээд санчаа тэр халтсан байж. Сноуч ахад ингээд л иржээ. Тэгэхээр маш суу гэдэг. Суулгах цагаад. Наа юугаас ойлг нэм вискиний бокалч нэм байд штэ. Йоо чи үнээр уумор гом бро битэхгүй. Тэгс тий гэдэг. Стика колони стика авчиж байгаа маа. Маа. Дүр маа. Тэг. Аа тачи ярьсан юм биш химэлээ гэж. Би ярьсан байхаа ч юм. Ань тий ань нөгөө чинь химэлээ. Дүү чи. Дүү байсан. 22 3 та. За би. За би. Стал дөрөлт хүлээж авсан. Чи үнэхээр согтмоор байгаа чи уумор байгаа чи өөрөө мөнгөөр уумор байгаа. Уу натхаа. Тэгээ баян хүний үр. Тэгээ би шууд колон хайх дүр гэж өг. Натхаа дуустал нь очих. Тэг уугаад
Хихрээ тэгээ явсан шээ. Найд та дуудаад ирэв. Хой тайлж ангиара уучраалах магнат чийжээс ангиара өрөөд ирэл байгаа дахиад үз. Гой биш. Гэтэ юу гаш штэ. Колони стикер дүр гэж ухарч. Тэгэл бандсна бантаг. Ууч игээд ууц штэ. Тэгээ ууц тэр би ууч за. Хойло чи тэгээ ядаж хам дуусан хүний хэн гэж юм таньж байгаа штэ. Та нөө зөв яриг оргил штэ. За энэ сая аймал таачар. Тэр нэг юм амар муухай муухай үгүй нэ та нар ингээд олонний танилдаж юм чи юм би одоо шүү дээ яг одоо энэ заахаа эн чинь бол одоо нэг энэ сая урилга мөрлөгний асуудал байгаа шүү дээ за ингээд ор үнээр оруулах хүмүүс оруулаа шүү дээ тэгээд за ингээд найз нөхөдгээд ингээд дэмжиж байгаа бол ер нь гэхдээ энэ санхүүгийнхэн гэх юм уу энэ санхүүтэй холбоотой хүмүүс ч өөрөө тийм санхүүгийн сахлах баттай байд юм байна ингээд энэ хүн мөнгө зарж байгааг мэдж байгаа учраас тэрийг ингээд халах зарчлага бол мөнгөөр нь авъя гэдэг ийм ойлголттой. Тэгсэн чинь одоо дээр нь нэмээд нэг юм хэцүү нэг юм. Та би одоо би тэр нэг үний инфлюенсер гэж хэлүүлэх бол амар дурггүй байхгүй. Би бол инфлюенсер биш. Би тэр юу гэж боддог вэ гэхээр инфлюенсер хүн одоо өөрийнхөө байгаа байдлаар тэр нэг хүмүүсийг ингээд даган дуурайлгаад тэр хүмүүс өөрсдөө амьдрах хэрэгтэй үстэй тий. Ингээд амьдэр, ингээд хоолол, ингээд одоо нөлөөлөх гээд байгаа шүү тий. Би болохоор үгүй ээ. Би зүгээр яг олонний танил. Одоо нэг а Монголын хэмжээнд л цөөхөн хүмүүс намайг таньж байгаа юм олонний танил. Гингуут энэ нь өөрөө иргэд дарамт тулаад. Тэр биш тий хаана мэддэг гэж өглөө болгоо. Яг одоо энэ бичлэг болж байгаа наадам центр энд аюулгүй том тойрог байгаа. Тойргоор КХ-ээр яваад хаан банкны түнэл дагуур гараад ийшээ төв зам руу нийлдэг юм зам байгаа зөө. За тэнгууд энэ уртлын өндөр ногоон байшинг одоо юу гэд нэрлдэ. Одоо наадам цэнгэлдэх хотхон ч үлээ хилдэм юм шиг үлээ. Одоо нөгөө манай Чожис өмнө ахын байсан. Хурдын За энэ тест төм бүмэн оркууд энд амьдарч байна бүр. А за тэгэн гоо дахиад уулаас гард ирсэн. Хотоноор нь орк олгоо ажилла. За. Би энэ тамаг шүг шүг. Хурман ток торохоор амар байна. Хамрган шаалгуул. Ата бүр микрофон барьж сурамсгүй шаалгаа. За энэ дээр за. За бид нэ цэнгэлдэх хатхны газар юм шиг байна. За яг яг зэрэг хатхны гаднаас сонсож join. Оркийн хүндий. Айса газар явж чинь одоо шууд. Айса газар. Мордор л орно. Би нэвтрүүлгийн гарчгийн цэнгэлдэх хотхон оркийн хөндөй гэж. Тэгсэн чинь тэгээ яасан бэ гэхдээ ингэдэх байх мэй. Өглөө болгон хүүгээ сургууль руу хөргөж өгч байгаа. Яг энэ замаар өглөө болго явж, өдөр болго явж. Ингээд 7 цаг 10 минутанд гарч байгаа. Энд ингээд хүмүүс ингээд жагсаад машинтайгаа явж байгаа цувраад төв зам руу орж байгаа. Гол нь яг энэ хотхоноос гарч ирж байгаа бүх машинууд тэнд нэг юм жижигхэн гурвалжийн хэсэг байдаг шүү дээ. Тэрэн лөө шууд үргэлжсэн хоёр юм цагаан шугам баг ингээд тавж ирэгдэх хэрэггүй. Ингээд эндээс ингээд цовж байгаа хүмүүс тэр хүмүүс ийшээ 100 м яваад энэ тойргийг тойроод уул нь одоо журам нь бол ингээд энүүгээр тойроод ийшээ цуваал бүгдөө явуул хин хиндэ санаа зовх юм ингээд явна заяа. Тэгэхгүй бүгд тийшээ орж ирээ ингээд шахалцсан. Тэгээ зарим нэг өглөө би нөгөөдөлтэй алалцсан. Ингээд уцаа гаргаж ирээд одоо надад нөгөө нэг и полис гэдэг нэг ганц юм байна. Чаавас ганц чадж байгаа юм. Тэр нь нөгөө шугам давж байгааг нь оруулаад зургийг нь авахар одоо тэгээд би тэрийг өөрөө машин барьж байгаа чадахгүй эхнэрээр авах болно. Тэгээд тэр нь нэг юм хариуцлага тооцсон гэдэг юм шиг л тэр нэг 20 сая төгрөгөөр торгод юм уу яа тээ. Миний өглөө ганц авч чадж байгаа арга хэмжээ. Үнэхээр дискгүй зарим нэг өглөө ингээд маань нохо мохо ингээд шээж байхгүй ч юм уу стресстэй гараад ирэхээр би зарим хүнтэй яг ингээд стресстэй тулдаг хөх. Тэг ингээд урдуураа оруулж моруулахгүй ингээд амар хилдэг үг нүг. Ч юм уу олонний танил үуч юм зүйтэй би ставаач. Шумо олонний танил. Гэхдээ тийч ч одоо чи олонний танил хийж бас. Бүр амар ийшээ бол бүр стресс нь шүү дээ. Бүр аль отхон гинэ. Яг одоо энэ уртлын өндөр ногоо отхон шүү дээ. Юу гэдэг отхон. Тэ. Одоо хэлээ. Call back хийцэн дөө.
Тэр хүмүүс бол яг энийг үнэхээр үзэж байгаа бол та нар жоохон ичээч. 100 м тойрол энэ том тойргоор тойрол буцаа явчих. Тэр чинь үзэхгүй. Одоо завгүй дахиад даваад. Яг давцсан юм зүр. Цомид ч шүү дээ. Өөсөө чи олны тань байж гээ. Бүр нэг ах тгсэн шүү дээ. 300 унцсан. 03 00 хитчүлээ бүр амар сэрмэртэй дугаар та 300 унцсах. Намаа бүр тэгж загнасан шүү дээ. Гүй та дөрмөрөө яваа. Эн чи ингэж эргэж орж болохгүй. Чуу болохгүй байхгүй. Уул. Тэгээд ийм наацхан юм зүгээр элементар би биендээ садаа болохгүй ийм асуудлыг амар болгоо. За ингээ олны танилуудын нутгийн зөвлөлөөс хэллээ. Сүс тал нь олны танил биш байс тас оож идсэн. Гуруудаа шатсан. Төгөл дэнтэй холбоотой. Бид нэг юм гинжингээс юм асуусан. Одоо нэг хоол нь хийцээ гайг бол дуу муугаа яах чинь. Хоол зүгээр болсон шүү. Одоо буцаад. Уянгийн дуудуулах юм одоо. Одоо. Тэгвэл жоохон гамтай ахс та гэсэн. Одоо нэг хүчлэж болохгүй. Тэгвэл дараа нь одоо нэг дахиад нэг сар марын дараа ч гэсэн. Одоо хата өөрө бичээд байгаа. Тэг. Тэгэд явуулаа. Тэ ян зүр. Нөгөө татарын заяа ах тэр бас нэг цомог орж байгаа. А татарчтай энэ жил хэдэн жил юм бэ? Сая өнгөрсөн шинэ жилээр таарсан чинь тэгээ 20 жил тэмдэглэж байгаа юм ярьжсэн шүү. Цомог гаргана. 20 жил болцсон болцсон. Тэгээ цомог гаргана. 2001 оно, 2 оно. Юу? Сая харангийн 20 жил гэсэн. Татар орчихчихсэн. Юу? 5 жилийн дараа мэн чинь 20 жил болох гэж байна. Тийм. Яа, энэ хан за 2007 оноос юм. Тийм ээ. 2007 оноос. Одоо би 15 жил болж шүү. Нинчэч стадионд харанх жил 15 жил гээд нүсэр ийдсэн мэт гооч. Миний өгш хатаа барыг стадионд. Хаа нэг юм бодоод 20 жил. 31-ийн 31-ийн арын хөлбөмбөгийн талбайд. Хостунд. Хостунд Facebook page болсон. Хостунд. Аа. Яг зөв таста тахин тахин. Хостунд. Нэг юм гэнэ хос чи гэж авч маш их. Хостунд. Тэгж үрдэв. Тэгэхээр аргагүй л өөрсдөө. Гэний. Сотор Ичиба. Юу юм бэ? Тийм биш нэрэ тэгтээ нас дүнний рекламыг зүгээр хэлбэлээ хийсэн бол хоёр машин мөргөлдсөнө те. Нэг нь ингээ цагаа чи яаж юм байсан чи хост дүн. Яг хосоор ингээ гурав чи муурын байсан гэж хэлсэн. Ингээ ингээ бас нэг хоёр богоо мөргөлдөөд басдаг гэдэг шиг ингээ басцсан. Хост дүн. Хоёр дүн. Хост дүн. Амтар он тав 8420. За яг энэ рекламыг та бүхэн хийх хүсэл арай Монгол яг энэ зохиолоор аягүй гоё. Өөрөө хэлээ. Бүгд реклама шал. Яа орон. Реклам тоглолтыг 4 удаа ярьлаа. Тоглож нэг ч үйсэн. Олон тоглож чи чи маань. Дөрөв ихтэй шүү. Тэгэл баахгүй. Тэг харамгүй дараа нь манай нөгөө. Өөр хүн гэж. Гүй хаасан. Миний нүдэр чи ингээ айгүй гоёд байх. Би ингээ чамаа санал болгоод миний нүдэр босдын нүдэр босдын нүдэр чамаа хэрэв савхгүй байгаа. Ингээ чамаа ингээ. Гэгэгэ. Очирлоо. Дараа нь өөр юм байна. Тэгээ нэг дараагийн сонголт руу явчихлаа. Тэгээ манай бол хамгийн дээд чамаа санал болгоод шүү. Хэдүүлээ тийм гоё реклам хийнэ. Манай чамаа яг айгүй гоё тоглож байгаа. Одоо тэгтээ ер нь яг хэдүүлээ одоо сүүл яг 70-ны реклам шахаар болж шүү. Одоо ингээ гоё фид мид бүх юм дуусаа те. Том нүхтэй даалгавай гэдгээс олж ивэл хоёлаас нэг даалгавай гэхлээ. Одоо хоёр ч юм биш. Өглөө мань зүгээр гэртээ ингэж 15 жил бодсон юм өнгөрсөн 15 жилээ. За. Тэгвэл нэг хол санагдахгүй байхгүй юу? Орхол юм шүү дээ. Тэ? Тэг нэг 22 гэдэг чи юу юм? 17 настай байсан байгаа байхгүй юу? 19. Би их сургуульд өгсөн банкнд орсон. Тэгэл шоо шин. Тэнгүүд дараагийн 15 жилийг би болохгүй юу? За. Тэнгүүд бид нар 50 нас ирж яхам шүү дээ. Тэ. Гоё шүү дээ. Айхгүй те. Нэг л мэд. Гөр хөр хөр хата. Бид нар нэг 30 насны эффект яриад ингээл байгаа шүү дээ. Түмэд бид нар 50 насны эффект ярьж байгаа. Тийм шүү дээ. Хоёр. Би л аваад өшгөн өшгөн хийсэн эцэрлэх шиг те. Хост үнцэг шиг. Байсаа хэлээ. Сайхан дүнзэн байсан. Гэвь тэгээ гайс. Юу нэг центр байж чаддаг шүү. Нэг юм байгаа мэд. Шүүтэй цай авир болсон те. Хаанцын дээр цайгаа уусгаа. Ариад 50 настай байнас юм. Бишээ. Хара харин дээ. Ялгаан тэнд байгаа дээ. Үнэхээр одоо юу гэдэг Viagra. Гэрэт юм байсаа самж өндөө гэж залуу. Хос Viagra.
Төмөр бүрхүүхий. Тэр үүр үүр цайда. Харанхуй нэг шахаа болд. Бүрхүүхий гэж. Бүрхүүхий гэж. Бүрхүүхий. Бүрхүүхий дээ шахаа. Өчлөөр хөтлөж ийсе. За бүгдээрээ эхлэе гэсэн шилээд аваач яаж. Юу ч харахаа болоо шахаа. Одоо л хэвчихгүй шүү дээ. Үүр цайгаа сайн. Тэгтээ өш. Гайс. 50 нас ч юм бол хөш нас биш шүү. Тий, зүгээр ингэж хэлээ. Ер нь одоо энэ сошиалд яваад байгаа нэг бичлэгчин биш ээ. Одоо бичвэрүүд чинь ингэж шв. 30 гарахаар одоо нөгөө юу вэ? 90 төрөн батаа юу вэ? 97 оны өвөө гэдэг лээ. 30 өвөө байна. Аа, юу юу гэсэн. Тэгээд чи ингэж байна. Юу гэдлээ? 30-той хүний чинь 30-той хүний чинь нөгөө нэг хөгшин гэж бодсон чинь хөөхөн хүү байсан байлээ мэй л гэ. 30 ч юм бол залуу нас. Яг ийж хийх. 40 ч юм бол 40 ч юм бол ийд хийд өчөөдөг нас. 50 ч одоо юу гэдэг нь одоо жинхэнэ амьдрдаг нас гэд. За 60-аас дээш. Гэхдээ Монгол өөр байж магадгүй. Нөгөө 65 өрөөд өгчдөг болохоор. Тийм хөшин болоо. Тий. 50 өгдөг. Тий. 50 руугаа дөхөнгөө 50 руугаа дөхөнгөө үнэхээр яг өөхөх гэж байгаа юм шиг санагдаж шалтан. Тэгээ бүгдөө ингэж гэл ингэж. Кичээд гэж. Тэгээ нөгөө тэрэд нэг Facebook Facebook-ээр нэг юм зур яваад төгс нэг 21-т хүн уусны маргааш нэгс найм гүүж мөгөөж байгаа тий. 30-тай хүмүүс 28-т жилсэн чи аа гэж үргэж жаа. Тэр өдөртэй юм яг чи өнөө шалтай байсан. Түүнээх одоо хэд хүртлээ комеди юм гэж боддгийг. Би тэрийг нэг би нэг ярьсан дээр хэлжсэн шүү дээ. Би ингээд сайн нэг Мухаммед Али ингээд тэр чи амар алей хүн юм ба штэ. Тэгээд ингээд өөрөө нэг юм саажилттай болсон тий. Тэгээ ингэсэн мөртлөө жоок ярьж чадахгүй ихнэр нь яриад тэрийг ингээд үйлдэлжүүлээд гар мараа өргөж өмнөгөөд ингээд гинт зочоо зогтөг мохтөг гэд ингээд би бол ингэж боддог. Би микрофон барьж чадхаа болтлоо л ярих гэж боддог. Дараа нь ингээд юм бас юм чихний микрофон гэсэн. Ингэсэн ч гэсэн суу нөгөө тусал мастай гарч ирэх шээ. Бишээ нөгөө хим билээ. Стив Хокс нөгөө бичсэн нөгөө жоко бичээ. Комментээ бас ямар ацаа авах гэдэг юм. Ухчих заяа надад юу хийх гэдэг байгаа юм яваа. Амдрал дөр дөрөв шоу таа. Амдрал 400 гэсэн нэг амар олон юм. Тэр нэгтэй бишээ. Комеди ш нэг өөрөө амьд урлаг учраас мимик байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр delivery байх хэрэгтэй. Тэгэхэр чин бол тэр чин боломжгүй шүү дээ. Тэгэхээр яг би ингээд тайзан дээр ингээд яг өөрөө зогсоол микэ бариад ярих хэмжээндээ бол би яриа л гэж боддیں۔ Бата юу? Хөт гэдэг л ота яг. Болчихгүй. Гоё шт комеди гоё шт энэ тайсан дээр ингээл аим гоё ирч авдаг. Тэгээ гоё шин нөгөө нэг энэ нэг байнга нэг хүнийг аим гоё яад юм шиг нэг юм сордог гэх юм уу чаленж байдаг те. Хүнийг инээлэх чаленж байдаг те. Тэгээд ингээд шин ингээд нэг гоё санаа ч юм уу сэтгүү ингээ гоё яг гоё ингээ хөгчөөд ингээ бийжээд яг хүмүүсийг инээлгдэг болж авах. Тэр бол амар гоё тийм мэдрэмж байдаг. Тэгээд тэр мэдрэмжнээс одоо уйдтлал яв. А үзэгчд намайг үзгээ болчих юм бол бас санаа зов болох уу бас ах нар шиг бас чичрэхгүй нэ гэж. Нэрээ өөрчлөцсөн үү? Сүлд бүгд нээж мэлэв. Өгсөн матаа шаах. Avengers болж идэх шээс. Assemble. Avengers шээ. Expanded гэсэн. Хоёр мэг 60 70 онд old school гэсэн буцаад бүгдөө нийлцсэн нөө тий. End game. End game. End game. Энэ бас бас бас. Тот намра чак нэрс. Энэ ид билэглэн шаа. За одоо манчи юм их юм чи хамгт нормооргүй шүү дээ. Би энийг чилэг чи төрөө төр цэвэлт хатхан хамгт нормооргүй. Ой тоор энэ алиг нь байсан юм уу үстэ. Аа ёо. Цэнгэлт хатхных нэг. Яа бид тийсийг үнэхээр өдөс үзэж байгаа хүмүүс би хэлчихээ. Гэхдээ яг энэ юугаар яадаг аахгүй юу? Нөгөө яг наадмын наадам центрийн уртлын зогсоолоос бас тэгж яадаг. Зөвхөн цэнгэлт хөш шүү. Ер нь энэ авийнхын бүгд тэр их шахна. Мухаш шүү. Өдөр яг энэ авийнхаа явдаг үгсээ тэргээр.
Тэр нэг тийм occasion лээ. Өглөө орой битүү. Тэгэд өглөө эн чинь одоо хүн хүний л өөрийнх нь асуудал. Ирт тусалтай. Ирт тусаал нэг 5 минут ингээл тойрох юм дээр унтаж унчихсан сандраал одоо бүгд л ажилтаа бүгд хөөхдөө өргөж байгаа яах ойлгож байгаа штт. Тэгтээ бусдаас одоо бол энүүгээр ингээд цуваад явж байгаа хүмүүстэй гай болоод байгаа. Тэр мэдрэмж аа муухатай яг нэг яг шодрог явж ангууд нэг шодрог бус багийн яг ялаад ахаар ингээд яг систем нь ингээд юм хүнийг юм шодрог бус байхыг шодрог бус хүнийг урамшуулад байдаг гэх юм уу. Тэгэхээр чи ингээд зам нь угаасаа нэг тийм алцуулаад тэгээд дундуур нь яг одоо тэмгэд энэ чи үдчих ш. За батаан шодрог бус ээж сайхан амьдэрч штэ. Сайхан амьдэрч байгаа биш тэрийг нөгөө ингэж бодоод байна. Сэргэлэн гэж бодоод байна. Овжин гэж бодоод. Овжин гэж буруу байхгүй. Өнөөдөр та нар фейсбુક дээр үзсэн үү тэр нэг ягаан левж бандаштай хүүхэн гэрээсээ гарч ирсэн хаалга онголгож гарч ирээ лев даалгасаад хажуудлынхаа хөршийн хаалганы үүд рүү тортоо хогоо хайсан буцаад гүгэд орчихчихлээ. Юу вэ бас тийм бичлэг хаана вэ? Байна фейсбુક дээр явж. Фейсбુક дээр юм байна. Өчигдөр манай тэр хуучин хойно хаалга болох нэг юм байхад хогоо лифт дээр яв. За өөрөөр ингэ хайтаа. За би та цагч болсон. Манай хацтай гэж. Виктор дүүрэ хог. Наадхан дээр чи яг хэлэхэд нэр яг өөрсдөг хотхонда ялангуяа ингэж одоо бусдын өөрөө шивэл одоо яа их юм те тэд нар хичнээн тэнэг байсан ч гэсэн аа өөргөө орчондоо ингэж хог хаяад өөргөө орчныхаа ямиг ивд сүтгэдэг юм зү би бүр ойлгохгүй юм. Өөрсдөг одоо орчныхаа өөрсдөө тэнд чи амьдэрч байгаа үст те. Тэрээс над ямар үрцэх юм. Тэр хаалга хаагаад бол тэгээд тэд нар чинь яг ингэ нүдэнд нь харагдахгүй бол ингэ байхгүй болсон гэж бодож байгаа юм шиг тийм. Энд л ийм гаргалаа. Левчик бандаштай хүүхэн яг левчик бандаштайгаа гараад хотхоноосоо гараад хажуу хотхонлоо ороо гашаа даваалаа хогоо шидчихэд тэгээ буцаад гэрлэгөө орж ивэл бас одоо өөрийнх нь тэр чинь одоо өөрөө яг тэр цэмтэн дээр гიშгэн штт. Тэр левтэнд суур штт. Тэ өөрөө тэр гэрлэгөө орно штт. Тарих нь юм хэрэг овортой юм биш. Зүгээр одоо хоёр уут, нэг уут л хоёр уут. Би чинь ингээд зэрэсэ гарддаг байхгүй. Тэгээ лифтэр буугаад ингэнгүүт ингээд нэг алим алимны хог бий нөгөө юуны памперс шаачих гэсэн. Тэ чи гараал яг хаалганы жогинса байгаа шв. Тэгэхэд ингээд хайжин гэдэг бол тэр нөгөө яг ингээд тийм ерөөсөө л ухамсарын хамгийн доод түвшний хүмүүс. Яг юу болох нь ерөөсөө тэр хүн тамаг. Тэгээ ухамсарын тэ. Тэгэхээр яг Левчик бандаждаг хэрэг яг зөвхөн нүхэн их гэдсэн юм шүү. Тэр дотор ямар нэг юм байсан. Юу вэ? Миний бичлэг. Нүхэн нууц амар. Нууц амарга мөчлөөд хайжсэн юм даа. Митгэл тэр хүүхэн бол яг тийм юм. Тэр хүүхэн бол их тийм эс яг юу яв яга амар нарийн левчик бандаждаг. Тэгснээ гүүж гарч ирсэн ээ. Клик бейт байна те амил. Левчик бандашхаар юу болох нэг үүтэй шээ. Үгүй гоон бичсэн. Юу вэ? Хаанаас авсан нь левчик? Хогийн тоохгүй юу? Хогийн тоох. Тэр нь гэсэн чи зүгээр нөгөө нэг юм воо воо гэдэг их чи реклам байв. Бас тэгж байж юм. За за хост дүн. За хост дүн хост. Хост дүн скерич ба. Юу вэ? Өөд чи гүрэн сар. Үгүй чи та нарын тоглолтыг гарч яхад гарч байгаа юм шиг. Тоглолт явуулчихна. Би таасан тоглолт их ч байгаа. Тэр нууц юм уу? Юу? Аа, ясна нууц. Хоёр. А би юу? 4 сарын 1-ээр бос явчихъя гэжсэн тэгээд ячлаа тий. Хоёр эмхтэй болсон гэдэг. Аа, хоёр эмхтэй ирсэн бол яах вэ? Хоёр. Тэр бол нөгөө та нарыг дуудчих удаа 4 сарын 1-ээр 4 сарын 1 та нар өөрсдөө ингэ ярьчих гээд яваад гэж бодчихсон байхгүй тийм жоохон байна. 4 сарын 1 гэдэг. Оо, амар энийх байсан шүү дээ. Амар энийх. За яг хаа оргил эгэ хоёрыг дуудаж. Өөртөө 4 сарын 1 гэдэг чинь инээл их биш дүр чаддаг үү гэдэг тийм. Чаддаг, чаддаг, яадаг. Одоо бид бас чаднаа гэж байна. Өөр нэг аягуу гоё хийгээл юм байна шээ. Одоо энэ бусад баярууд их бодож байгаа тийм юм инээд бэлгэлээд маазарж идэг уурн гоё юм. Тэр өдөр ядраа хүнд итгэх хэцүү байдаг тийм. 4 сарын 1-нд яа. Өөртөө ч итгэмээр үү. Тэр өдөр тэгэл яг ингээд пранк хийгээл яваад байдаг хүмүүс одоо ч бас мэдэн билэг шээ. Монголчууд инээдмийн баяр гэж нэрлэжээд байгаа болохоос ч одоо April Fools Day гэдэг чтэй. Тэгэл ер нь чааддаг, хүн тэнхтүүлдэг баяр шүү дээ. Хамгийн анхны prank camera-тай Монголчууд юм билон наад. Тэнийг юм уу? Чи инээдмийн баяр шүү дээ. Аа, инээдээ чи инээдмийн юм ярьдаг үсттэй. Ой, коммент чи хой. Нэг бид намайг танд хүмүүс тандгүй юм шиг байна. Танд ганц хоёр хүн байд юм шиг байна. Клубээс оройгаараа явсан чи нийцлээ хажуу урагт чамаа мэднэ шүү.
Бижигээ бүр амар. Би бүр яг яах вэ? Reaction ямар reaction үзүүлэх хэрэгтэй байгаа мэдэхгүй тэр. Аа за сайн байна уу. Тэр биш үү цаашаа чигэр биш. Тэр чамд ер нь тэр нэг яг 3 сайд орох хэрэг байсан байх. Ман яг тэгэл шууд маргааш нь Японд төс. А тийм. Тэгэл тэнд 2 жил шууд дөрвсөн биш. Тэгээ тэнд 2 жил байж байгаа ирсэн чинь тэгээд инх сараа шатсан. Тийм тиймгүй 3 сайд хатчихсан. Орон сая 3 сая юу л яасан? Мөхтө ол гэж болсон юм мөхтө ол гэдэг. 25-ны нэвтрүүлэх чинь үлээ. Яг түншгээс өмнө байсан гэх чтэй. 21-ны мөн. Дүүхэн дүүхгүй. Тэр нь би хальт ороосон. Тэр бичлэг гоё тэр би хайр. Тэгэл би шууд дундаас нь шууд яваач. Аа нөгөө хиндэд үгүй. Сүүлд нэг нэгнийхэн бас биш тренд болоод цэн. Өөрсний чинь дугаар гэж. Тэр мэн дундаас нь хаяа яваад гэсэн юм байна. Тэгсэн чинь угаах юм шиг очсон юм биш ээ. Өөрөх зургт очсон. Баймаа зүтгсээр байна. Чамаг орлуулаад холограмаар хийгээд. Нэр намайг орлуулсан байсан. Юу? Нөгөө холограмаар биш л дээ. Тэг чи нөгөө нэг видео мэдээ дуу могой бүх баг өөртөө хариуцах хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө нэг тэг яг би хоолоо дуулж үлдээсэн л дээ. Тэр нэг Big Bang-ийн нэг дуу байсан. Тэгээд заалах заалах жага дуулангууд тий. Үгүй ээ, биш. Нэг өөр дуу байсан. Fantastic дээр чи би өөрөө байсан. Би ардны яахаа мэд. Үгүй ээ. Манай дүү чи өөрөө бүжигчин, жүжигчин уучраас бүр ингэ тимээрээ ирсэн. Тэгээд бүжиг бүжиглээд байгаа байхгүй. Бүр халаа, бүр ингэ. Тэгсэн би хийх юм болтгоо. Хар шилхэж гэж байгаа ард нь ээ гэж явж байгаа. Яа гэх юм бэ? Яа гэх юм хэцүү юмд орсон юм. Хэцүү тий. Тэ бас юу нөгөө нэг миний хүн яг тийм биш юм байлээ. Гараа гараа хөөрсөн. Ойсос надад хэцүү санагдаад байна. Зүгээр хүмүүс гоё ингээд амьдралынхаа сториг хуваалцчих чи дундуур нь дуулуулаад тий. Амар гоо бүжиглээд ингээд зовлохоо ярьж дундуур нь заавал дуулуулаад ах ямар шаардлагатай тий. Амар хэцүү санагдаад. Эндэд би бас нэг адтай бүжиглээд авах уу? Адуу яж бол. Аа, өчлөж орж иж мэдхээр шүү. Аа, за. Оо, яа за. Хавсаа. Сайхан байна. Манай сараад ирсэн. Аа, хэвээр. Аа, чи яасан? Гоё юм. Аа, өчлөж гараад. Шиман сабак. Бас нэг өөр өчрөл үү? Гэтэ хамтагчтай л болж очмаар төлөх. Аа, хэвээр сонголт. Та бүхэн тавцсан шүү. Та бүхэн. Мегмөр сөрөгч байлаа. Би тэгсэн шүү. Яг нөгөө Джаки хинтээ уулздаг байсан гэж мегмөр сөрөг. Аж манай үр шөнийн одтуулдаг гэж юу? Мегмөр сөрөг. Одоо нэр мэрийн үгүй дууных нь нэр мэр. Үр шөнийн одтуулдаг асуугаараа. Мегмөр сөрөг ихчгээд байдаг байж шүү. Асуугаараа да. Мөн биз дээ. Баг нөгөө 5 дива гэх юм. Одоо Америкт байгаа. Ой, мэд хавдэвэг нэг үү. Тин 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 тин. Тэ баг л. Тим үш юм. Ахын цэцэг сэрч маа сарн туя ариуна. Тэ баг маяг сарн баг баг тэ. Би сайн санахгүй. Ямар хавдэва. Дива гэдэг юм юу юм. Одоо доо. Одоо нэг одоо. Асуугаараа. Чак. Ямар гоё. Хатагтай. Тий. Яг одоо таа. Дуулдаг од хатагтай. Дива. Найс найс. Яг дуулдаг шүү хасуу. Зүгээр дива. Хэрэгэн юм. Дээр үе. Дива их миний ота баг тийм нэг нөгөө Angel Mangel гэдэг шиг нэр бах те нэр шил юм шиг Дива суперстар ингээм Монголын шүү дээ одоо баг юм олон төлөв хамгийн саг гэмхтэй хэм байж чиний бодлоор Divine энтер юм шиг байна аа шах ямар хүнд асуулт амар гоё хүүхэн гэж аа хаалгалаа шүү хүүхэн бас аль төрлөөс юм гэдэг Монгол хэлчтэй нэр Монгол шүү За сая одоо толгойч зүгээр хаа яа дэрд бодвол алга болчих зүгээр ихнийхээрээ л хэлсэн. Тэнд тийм л надад батмаа юм уу? Тий. Ялаа жүжигч нь уу? Аа танаа юу? Тийм үү мүү? Танаа уу биш маа. Гэвч амраа биш юм өөрөө рекламад л та. Аа энэ тэ All Night Producers Mike's that. Одоо Америкт бас тэ. South by Southwest. Энэ чинь тийш суртаа юу яа юм. Аа ихий их юм. Тапиа хин гэж бодох. Би яарын сониг сонирхдаг шүү дээ. За тэгвэл сонирхдаг хүснээс гэж. Сонирхдаг хүснээсээ хэлдэг. Манай ээгийн ах шүү дээ.
За. За хариултыг авах. Хариултыг энэ чигээр нь үлдээ. Нэр баг батмаа авах гэсэн. Аа, батмаа. Нэр нь. Гэхдээ яг хамгийн түрүүнд орчихсан. Бодвол яг нүүр сүүлд нэр нэг категори бас өөр. Сүүлд нэр нэг кино тоглоод байсан. Холон гэд ахын байт юм. Инстаграм аа. Тий. Сүүлд нэм жижиг кинонууд. Ямар юм бэ? Гонхон контент шилдэг контент. Тэр бол тарахт бас. Өөстөл тэгж яриад байсан тийм. Контент бид та гар утстай хүн хийж байгаа гэдэг. Тэгэхээр шаар үлээд юм дүү. Аа, хэвээр зөв мөн л гэж байна шүү дээ. Гэнэ гөр явцсан болон дугаар утахгүй дуусах гэж шүү дээ. Яг л хэлээд байна. Дараагийн дугаар гэсэн чи бодсоор. Тэр ар зургатны доор суулгацсан лөө. Энэ зөв хоёр юм биш. Даа би тэнд нь суулгац. Энэгээр хүмүүс яриа шагаадсан чи даа би сум заацсан. Даа би бодсоор. Энэ бичлэг гүйл гэж мөн гэж шагаад. Баг инстаграм хүүлгээш. Тэгээ. 3-7 л болсон шиг байна. Толон гэдэг нэртэй юм уу те? Тий. Толон чинь чижиг. Юу нэг анхаарал татсан уу тоо? А яг бата хариултаа хэлчихлээ шүү. Батагийн хариултыг авчлаа шүү. Бидний нууц сендер гэ. Би пистан нэр эхнэрээ хэлчихэж байгаас Уилл Смит юм шиг. А чи яг хин нэг хүлээчлээ. Би бүр дөрөвнөөс ш барай л яг намайг ингэ суугаад байгаа учраас тэр байхгүй. Хос давсагтай байгаасаа гэж бодож байгаа. Хос давсаг. Хос давсаг. Дуусгаад байгаа. Одоо яг давс яаж авах вэ? Хурлаач давс тамч. Шивэн. Энэ холон гэж олдохгүй шүү дээ. Тэр ямар их бодд юм. Бидээ холон гэж. Грам дээр пейд аккаунттай гэж шааж байгаа. Бид грам нэг бидэд байт энэ. Пейд. Пейд хоо. Пейд хоо кагэд. Хоо кагэд. Хоо кагэд. Пейд хоо кагэд шат. Телеграм дээр пейд аккаунт ахаад байдаг. Ата манай Монголын онли фэн шагаад л шүү дээ. Амрааш Батман хоёрын хин өргөн бах уу? Наач амраа. Ахаа юу шүү дээ. Нөгөө оо. Тэгтээ амраа найза Батман гэж. Аа нэг зам намайг Батман гэдэг тэнд эмзэглэхгүй. Экстси хинд нөхөд. Аа тий би дээрүүд бол экстсигээ хамтлаг гэдэгсэн шүү дээ. Тэрний Жака гэд ёо хүүхдээ гэсэн шүү дээ. Одоо хоёр хүүхдэд болцсон байлээ. Гэр бүлд нь алж байгаа л үс. Хостунц. Экстасиг амтлах чинь. Дум мут. Энэ зүгээр орхины найзаа бийсэн шүү дээ амтлах. Тий, сэлжээ орхины найз. Тий, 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 тий. Сайхан амтлах гэсэн шүү. Наад суттай байсан гэж асахгүй шүү дээ. Угаас тийг мэдчихээ хоёр залуу хөгтөс л гэсэн чинь. Энэ манай эхнэр гэж хэлэхгүй бол манай өнө шин хаалгаа өгч. Зүрүүлээ нөгөө нэг ивэр үсэн гэдэг хөцрөө өгөөш аахгүй. Араатай бүгд хариулсан шүү дээ. Юу? Ингээд ямар одоо хой сайхан гэдэг. Улаан Монголын бүх цаг яг одоогийн зөвлөл юм даа яа тээ. Хөөрт юм аа. Яг сүүл тарснаас гэвэл юу үсэн? Жүжигч юм хэнийг үсэн? Үсэн ч гэсэн. Аа үс тээ шүү. Тэгээ үсэн л гэж ярих юм да. Жүжиг үсэн юм бэ. Аа хин шүү дээ. Тий Анна Каренина. Тэр залуу гэвэл Усын драм хийж асар даргаад юм ихтэй байдаг. Аа удлаа ирсэн асар дарм юм уу? Тийм баярмаа асар дарга. Баярмаа их таатуу юм. Сон пивус гэж. Эе юу Анна Каренина голдог болоод байна. Самын шатрын. Сая мөнгөн модод тийм мөнгөн мод шүү дээ. Тийм мөнгөн мод гэдэг айгүй гоё болохос. Нэрээ тэр юм ихтэй ч бас инстаграм дээр байдаг шүү дээ. Би ч янз түр солигд. Тэр би сүүлд нөгөө нэг амраахын ийг даа хэмжиж үлээ нэр нь. Хохрогчийн нэг хүүхэн гоё хүн биш шүү дээ. Мэнэс сарай ичүүлж магтгүй. Үгүй эгөө цэндэ биш гэж. А? Гол дүр нь лөө. Нөгөө нэг гол дүр нь. Хохрогч нь гэж шахах. Яг нөгөө танилгаа нөгөө нэг дурдсан гэм хэрэг гэх юм дээр тавагддаг. Дурдсан гэм хэрэг гэх. Тэр хойг юм шүү дээ. Тавга тэр хүмүүс шүү дээ. Харин тий. Бид тэр битгий юм шүү дээ. А би холон адилхан зөвөр хүний сольж болох уу? Аа. Холон даа үнчээ. Нөгөө нэг юу? Сайн нөгөө нэг хордыг
бишээ. Дашны дашнымын клип хийх гэдэг. Аа, нөгөө хинийг яриад штэ. Нэгтэй бол. Нэгтэй болон гэрээ. Маша юу? Маша гэрээд. Аа, Өнтөнгоогийн клип. Юу вэ Маша? Маша маань Маша гэж штэ, Маша байга. А там би юм яг бүгд манай. Сонгол сүр өгчөө. Ана хана Маша, Андрей Маша, Даби Маша. Тата. Маша ч Маша ч гоё үхэ. Би нэвтрүүлэгтээ уржсэн нэг хитүү хүнээс бүгдээрээ л зүгээр л таа. Тэгтээ бүр ингэ би яг ингэ бүү энэ нэрээр нэр хөөх хүн бэ шүү гэ яг өөдснө хара бодож байсан гэвэл Маша нэг нэс шүү. Ийм нэгэн дор 2 гэх киногаар хараад аа хараад Маша нөө учтай ойлгож би хэд багт ирж орсон юм. Яг ингээл гэтээ би амар хүлээлгэсэн. Машаг би цаг хүлээлгэсэн баггүй өөрөө. Тэг. Тэгчээд тэг яасан ч юм тийм амар зөөлөх юм уу их юм тийм үхэн үл. Тэг би ингээл өөдөөс нь хараас усч мангар царилэг мэрил. Амар. Шот өнөр харах болгомор санагцсан. Тэрлээ унтраа. Тэгээс одоо ингээд одоо хоёлаа. Доод руу унтах уу. Хайдс залуу чичээ. Сан толтгой том ор байгаа. Нөхөр унжиг гэж битүү одоо доор маш том ор байгаа. Энэ харанхуу таны ах мэдрэмж юу вэ? Наад барьж байгаа чинь юу вэ? Айс чиж магадгүй таашаалч юу. Манай юу нөөтнэс өөр юм хийх байх. Энэ бол Энэ стайл мэт шүү дээ. Нэг баа барьцсан тийм. Үнэлтэд үзтээ. Чингинг нь хийж болно, чингинг хэмжээг нь хийж болно. Зүгээр сайн хэмжээг нь хийж болно та зүгээр. Камерактаа. Ой, ой. Бо юм баг юм уу гэж. Юу ээ чи юу бариулаад байгаа бэ? Баярхан байгаа бүү. Энэ нь таны үнэх цаг биш. Энэ нь дуурхан комеди яа. Энэ гэхдээ зөвүүн лайн юм шүү. Чи нэрэн гэсэн чиний гэртэй аваачаад нэг тэгэд үзэж яг өрөөнд ороолаа. Шууд яг гэрлийн унтрахаас өмнө ингэ зогссон. Нэр яриад байгаа юм уу? Яг чи яах вэ бас? Яг чи дээрээс нэг гэрэл туссан. Тий. Тэгжээсээ л А тэгэхээр тэр гэрлийн унтрах хүн хэрэгтэй. Санжаа унтраагаад. Санжаа мөхий байж л гэж яснаа. Үгүйс энэ бол төдөр харах уу гэж. Баг унтраагаад пипер баг гарч явааш гэдэг. Тэгээ саарын санжаа гэж. Ой саа гэрлийн унтрах санжаа. Чи санжаа байгаад байгаа мó? Яг хүмүүс нөө санжаа гэдэг. Яг чи гэж. Санжаа. Тэр шалгаж болоод. Тэг чимэг басан чи. Санжаа. Буруу. Гизгтэй гэж хэлдэг. Гизгтэй. За гизгээ гал яв яв. За мэдээ юу бүр стаймер өвдөж шин шин бүр нэрнгээс 4 сарын нэг нэг дуурал. Хамгийн чиний согны ус юм уу? Гэвгүй. Би зүгээр тэгэж ярьдаг л болох юм шиг. Үгүй эгүй. Гэтэ ер нь ийм юм биш. Яг ингэ бодсон чи инедми баяр гэдэг ихэр манис өөртөө ингэж үрс инедгүй мэлээ. Ингээл дандаа л хүн инедэл. Хүн инедэлгээл Хүн яаж инелэх үед гэдэг бас манис бас нэг юм уу 4 сарын 2-нд нь ингэж яд юм тий. Нөгөө юу гэдэг үстэй 7 сарын 13-нд ч уяашти баяр гээд гулгаачод өөртөө аим шаад юм үстэй. Тэрэн шиг нэг юм 4 сарын 2-нд нь бас хэдүүлээ нэг гоё. Аа гэдэг ингэ том юмны ард гарсан баярлж яддаг бол бас гоё. Том юмны ард гарсан. Эх мэрк нэг жоохон дутуу гарч марцсан тий. Гэнийг бас нэрээ ингэж баярлж инеж байл бид нэш өөртөө бас амар инех хэрэгцээтэй үстэй. Тийм шүү дээ. Дайрцсан дээр амар үнэ. Тэр амарч байгаа асуултууд байна тийм. Яан зүрэ наач татааж хэл. Тэгдэгтэй хүмүүс биш наадах үз наач мөр татааж хэл. Татааж бичлүүд нэг энэ тэр. Татааж эсгүүд гэж мэдсэн. Тэр киноны татааж эсгүүд. Тэнгүүд нөгөө нэг тэр нэг та хэдийн киноны батагийн бокс шат хэсэг дандаа гарч ирдэ. Бокс. Зүгээр татчихсан. За дуусгая. За яа. Энэ бол бүтэх байсан. Шинэ шинэ. За баярлалаа. Өөрсдөө үлдээ.
За ингээд сайт руу гээд цай аваад. Аа чи зүгээр. Аа тавтай хэн даа.